right, and welcome back to the Chinese qualifiers for TI. And we're getting down to the nitty-gritty. We got ourselves only a few more series left, and well, then it's going to be, past these qualifiers and on to the next two regions, because these are the first two regions. It's China and North America, but right now it's Aster against Team Bright in this lower bracket quarterfinals. So it's going to be interesting to see who comes out ahead. And Lacoste, we were talking about it off screen, but what do you think of with this matchup so far? I mean, Team Bright, they're definitely on the rise. I feel like this team, you know, they got 8th in Division 1, had their ups and downs, but I feel like they got better. Like, especially through the qualifiers, they managed to take the game off of Azure, which is kind of a big deal considering how well Azure are playing right now. They also, like, managed to beat one more team. They beat Holy Grail after that, and yeah, now this is a big test. It's not an easy one by any means, but they'll have to pull off some magic to win against Aster. Yeah, it's going to be interesting to see what we get out of this matchup. Aster getting knocked down to the lower bracket, and sometimes momentum's one of those things that if it gets stopped, you tend to flounder a little bit. And, you know, for a lot of people, I want to see Aster move on to TI, and if they flounder here, that would be a massive upset, especially considering what happened to Team Bright during the DPC against these Div 1 teams. Yeah, I mean, we only have one Chinese teams already in 12, and we were only going to have one team coming out from these qualifiers. So 2 Chinese teams at TI. I don't believe we ever had this low amount of Chinese teams at TI, but yeah, let's check what's happening with the draft. There's been a lot of Brewmaster bans through these qualifiers because people it's a very specialist hero. Like, you need to know, because for just in general, like, as a new player, if you start to play Brewmaster, you're like, what the hell is going on? Like, well, how do I deal with all these like Panda, with all these brewlings, with things you can change, like your stances. Right. So it's a bit of a difficult hero to use, I would say. And XXS, he really excels at the hero, so not really surprised that they first phase it immediately. One hero that stands out the most, especially because there's Ember Spirit, that's Lion. Like, there's Lion available. You know, Kaka, he loves to play the hero against Ember Spirit, against Morana, so some extra control. Maybe in throw Shadow Shaman. I think Lion is just a better version right now, but yeah, ever since Kaka joins the team, Lion stocks rises, not just in the team, but also in the scene in general. Oh, okay. Pichu has his own style of eared razor headset. Maybe taking a little inspiration from Somnus. But I don't think his are green, and they look a little bit bigger. The ears look, I don't know. But early Invoker pick here for Team Aster. We're seeing more and more Invoker. It feels like it's been prioritized in the first phase of bans throughout the qualifier. And there's that line you talked about, Kaka on that signature Lion. He's always playing this hero whether or not it's relevant. Yeah, but it's a good game for Lion. Like, maybe if we were not talking about Team Acer, there would be Lion thrown in the conversation because it's a good game for it. And I already like what Team Acer drafted for themselves. Like, I see what Bright is trying to go for. Ember, Morana, this has been combo as old as time, pretty much. You net into arrow, and they're going to try to break the combo, like use this global silence, extra silence against the Brewmaster. I feel like Silencer is relatively weak in the lane, that Lion and Brewmaster, they can take advantage of it. So they have one more pick right now, and they know what they're playing against, so probably get the carry, and then your offlaner for the last have the last pick, and you want to counter what's thrown at you in this safe lane from Master. За тийм Master, Team Bright. Багуудын тоглолт ихтэй бэлэн болсон байна, guys. China бүсийн сүүлчийн сонгон шалгаруулалт ерөнхийдөө дуусах шатанд бол орцсон. За энэ хоёрын хоцсон баг нь бол дараагийн шатан дээр IG болон Zero гэсэн хоёр багийн хоцсон болох. Zero багтай тоглох хууртайгаа. За ер нь бол угаасаа хожих баг нь Aster гэж явах хэвээр энэ дундаас.
За энэ тоглолтоос хэдүүлэн чин Upper Bracket Find буюу Extreme Gaming Azure X2 багийн тоглолт бол хүлээж байна. За Team Bright-ийн бүрэлдэхүүн бол та хэдий мэддгээр одоо Irving Phoenix 2-ыг нэлээд сайн мэдэх бах. За нөгөө гурыг нь бол нэг тэгж амар гадарлахгүй болов гэж бол таамаглаж байна. За нөгөө гур нь бол ерөнхийдөө Qualifier Gaming гээд багаас бол одоо орж ирсэн гэхүү юу гэж хэлэх вэ? Qualifier Gaming гээд хятадын Division 2-оос доошогоо ер нь бол жигсаа байж байгаа нэг баг байдаг гэсэн шүү дээ. Тэр багаас ер нь бол орж ирсэн. Гурван тоглогч бол байгаад байгаа. За харин тэр Irving Phoenix 2-ыг бол манайх мал мэдэх бах. За нэг нь бол IG Vitality, EG гэсэн багууд бол тоглож ирсэн. Тэгээ дээрэс нь харин Phoenix-ийн хувьд бол Astra Aris багийн бүрэлдэхүүнд бол тоглож ирснээр нь бол илүү сайн мэдэх хаа. За нэг тиймэрхүү баг байгаад байгаа. За Team Astra-ыг бол ярилтгүй байлгүй дээ. Monote, Smile, XXS-тэй Kaka-тай. Бааштай. Тэгээд юу яаж унгээд position тав дээр нь тоглож байгаа. За Kaka-гийн хувьд бол за багтайгаа одоо нийлээд энэ одоо баг хамгийн анхных нь том тэмцээн үү. Bobokогийн оронд бол орж ирсэн байгаад байгаа. За хай Коросо. Хай. За Team Bright-аас ямар ч тач Ember Spirit болон Mirana X2 сонголтыг бол эхний ээлжид сонгосон юм байна. Astras бол эхний сонголт нэр Brewmaster-ыг бол оруулж ирсэн юм байна. За драфт бол хуучных шиг бол байха болчихсон. Эхний ээлжинд бол 4 баатар нэг талаас, нөгөө талаас 3 баатар бол бандаж эхлээд. За тэгээд нэг бол 2 сонголтыг хийгээд 20-оос нь 2 баатрыг бандаад тэгээд дараас 2 сонголт Монголтай гээд. За бандах систем бол жоох өөрчлөгдсөн байгаа шүү. За Bright-аас Ember, Mirana, Silencer, Doom гээд. За энэ бол Setlane бол дутуу юм байна. За Team Masters болохоор Brewmaster, Invoker, Lion, Tibe гээд. За support дутуу гэж болох юм. Эсвэл голын замын баатар дутуу байж болно. За Invoker гол нь supporter тоглох уу, гол дээр тоглох уу гэдгийг харцгаая. За Bright-аас бол position 4 дутуу гээд clock-ыг бол эхний ээлжид бандчихлаа. За Astras бол Face Void-ыг бол гаргасан. Void дээр нэмэх нэгийг гаргана. Тэр нь баг Morphling Capsa гарах юм болов? Үгүй юм болов? Slarkos гарч магадгүй те. За donation хэлбэрт манд дурж байна. Өнөөдөр анхны donation. За амжилт bro гэдэг очроогоос оруулж ирсэн байна. За баярлалаа bro. Ямар гоё юм бэ? Дараагийн удаа хаалтаа юу ягаарай? Очроо. Дөрвөлжингөөр хаалтаа гэрээ за. Тийм бол nickname нь окей болно шүү дээ. За Bright-аас Elder Titan-ыг бандж байна. За Morphling байх магадлал нэлээд өндөр болоод ирлээ дээ. Ер нь attribute-тэй баатрыг авах гэдэг юм болов? Armor өндөртэй баатар орж ирэх гэдэг байвал ер нь бол ET-г бол банддаг. Тэгээд ямар ч тач ET-г бол бандчихлаа. Morphling-уу, Slark-уу тэр хавцаал очих болоо да. YouTube дээр байгаа. YT дээр ABC Sports гэсэн YouTube дээр явж байгаа шүү bro. За би юуг нь тавьж өгөх вэ? Линкийг нь. За линкийг тавиад өгье. Facebook дээр. За энэ доо. Томой Invoker тоглоно. Эсвэл адуу маш шиг байсан да. За Morphig л гаргах юм бол өгсөн чи Пилийг гаргаа ичлаа. За тэбэж Пилтэй бол үзээ байхгүй л дээ. За Bright-д бол нилээ их сонголт байна. За Team Bright-ийн Splendor нь бол Ons гээд болгож бол тоглож байгаа. За тэгээд Disruptor оруулаад ирж байгаа юм байна. Ингэснээр 4-ийн лайнтай болоод 5-ын дистэй болоод хувирчлаа. За Ons гэдэг тоглолчийн хувьд бол Qualifier Gaming багаас бол бас орж ирсэн тоглогч байгаад байгаа. Одоо бол дөнгөж 24 настай. Хятад бүсийн тоглогч бол байгаад байна да. За Bright-аас Templar Sim байж болж байна. Slark байж болж байна. За өөр юу байна? Яг Nagata match-up хийж болж байна. За эсвэл Breftel-энд ш тэ. Monkey Zonky-ос дайггүй сонголт байх боломжтой л харагдаж байна. Line-эсрэг. Kaka-гийн line шүү дээ. Тийм амархан бол байхгүй нь ойлгомжтой.
За өнөөдөр хэдүүлэн гэж 4 тоглолт хүлээж байгаа. Нилээх тоглолт хүлээж байгаа. Энтэй нийлээд 3 тоглолт. 4 гэж худлаа ярьж байна. За Bright-аас ямар ч тач онсын хувьд бол Antimate сонгож байгаа юм байна. За Hearst гэдэг нэрээр бол тоглож байгаа. За голын зам дээр Phoenix-ийн хувьд бол Ember Spirit аваад Irving бол offline дээр Doom авсаа. За тэгээд 5-ын Silencer-тай 4-ын Mirana-тай болж байгаа маань. За Aston зүгээс бол Kaka line аваад Somalia-ийн хувьд бол Invoker аваад голын зам дээр. За XXS Brewmaster аваад offline дээр Mono-гийн тибэ. За тэгээ юу яаж нүвд бол Disruptor авсан. Харагдаж байна. За нэг 3 гейм эм үзэхгүй нэг 2 гейм эмтэй дараагийн тоглолт руу ороод өгнө. Сонирхолтой авах гэдэг. Энэ тоглолтын араас болохоор хэдүүлэн гэж Extreme Gaming бол Azure Ray гэсэн хоёр багийн тоглолтод хүлээж байгаа. Azure Ray-г бол мэдж байгаа шүү дээ, тэ? Somnos-тэй, Chalice-тэй, Fight-тэй. Azure Ray нь бол тийм байгаад байгаа. Extreme Gaming-ийн хувьд бол Ghost-тэй, Position 4 дээр Shinku-тэй. За нэг team баг хоорондоо үзэх гээд хүлээгээд байгаа. Хятад бүсийн хувьд бол нэг одоо юу гэх нэг л слоттой ганцхан баг л TI их авах боломжтой. Тэгээд за хятадд бол арай илүү үзээтэй гэсэн бага ер нь явуулчт юм да. Ер нь жоохон юу гэх булкатай гэх юм уу? Яг чин сэтгэлээсээ үзэхгүй тэгээд нэг за энэ ер нь очиод те том тайзан дээр илүү гоё том тоглолтыг үзүүлнэ. Гоё тоглолт гарганаа гэсэн бага ер нь явуулчих магадлал нэлээд өндөр байгааддаг. Миний хувьд бол Team Master юм уу эсвэл Extreme явах болов гэж бодоод байгаа. Somnos Center арай явж амжихгүй хаа л гэж би хараад байгаа да. За ямар ч тач харжлаа. За гол төрөд Warda ямар ч тач төрүүлээд байгаад авчлаа Phoenix-ийн хувьд бол. За нөгөө талаас бас Smoke-тэй байсан учраас Warda бол мэддэхгүй заасан. Warda-ны мэдээллийг харин чеклэх боломж бол байсангүй. Smoke-о задлахыг хүссэнгүй байлаа л да. Манай надаас мод авдаг залуу орж ирж штэ Midnight орж ирж штэ. Энэ хүнийг чи би өчигдөр сураад олдоогүй шүү дээ. Сайн байна уу Midnight-а? Шинку өчигдөр Астрик шансан да. Мобайл чи өчигдөр беталсан л гэж байна. За окей. Би жоохон зөөлрөлөө хэлчлээ. Шартаж өглөөш байл доо. Ууж идэх байл доо танууд доо. Шалхаад те. 35 од фанат. Аяа орж ирдэг. Гэтэ ер нь бол анхнаас бас каст хийж яхад үздэг байсан юм шүү. За ямар ч тач ороод ирсэн байна. Hi bro. Орж ирсэн. Thank you. За тийм центрд Warda-ны мэдээллийг нь авцсан байх хэвээр доо. Range-д нь орцсон байх хэвээр. За reflection гараад ирсэн. Impulse нэг үзсэн. Grenade хийсэн байгаа. 90 гинттэй сунах боломжтой. Glimpse ч оруулж ирж байгаа. Урд нь body block хийж байгаа. Last hit-ээ Somail өгөх гээд байна. За Somail авсан. За Somail-ийн хувьд бол first blood-тэй ингээд хэлчихэж байгаа. Голын зам дээр илүүтэй хэлсэн. Impulse ч үзсэн. Sun strike нь бэлэн байгаа Somail. За хүсвэл дахиад Glimpse ч болж байна. За Grenade-ийн хувьд бол Автетэн соошоо нөгөө нэг стаклдаг байсан шүү дээ. 3-ыг стаклж авдаг байсан шүү дээ, тий. Хайдруу санджи үлэн солоныг байн гэрнэтээ явуулдаг байсан да. Тэр стаклтгийг нь болиулсан. Нэгээр нь л авдаг болсон. За, дээрээс нэмээд дүүмийн эффект өөрчлөгдсөн. Хуучных шиг мөдлөгөө бол болчихсон. Мөдлөг нь бол таалантан дээр очсон. 25 дээр очсон санагдаж байна. Одоо л ерөөсөө дүүмдэх юм бол скил хийж болохгүй. Гэтээ чи бол айтем дарж болно. Тэгээ дээрээс нь чиний HP regen бол байхгүй болчихно. Чи HP-г нөхөх ямар ч боломжгүй болно. Ер нь бол Ancient-ийн үлдээ шиг гэсэн үг эффект нь. Ancient Depression-ийн үлдээ онцонд HP-г нөхөж болохоо болчихдээ шүү дээ. Цусна юу? Усандаа очиж зогссон ч гэсэн HP ч нөхөгддгүй те. Тэрнтэй адилхан эффект болсон гэсэн үг. Ер нь бол 25 хүрсэн дүүм бол нилээ өвбил болсон гэсэн үг. 25 хүрсэн бол гол нь 25 хүрдлээ яах вэ гэдэг чи айгуу сонирхолтой те. 25 үрчих юм бол нөгөө нэг нөөдөлдөг таалантаа аваад тэгээ дээрээс нь HP нөхөгдөхгүй хэрч бүр одоо айтем дарахгүй, скил дарахгүй, HP нөхөгдөхгүй юу гэсэн үг юм бэ? Бүр амар юм болно гэсэн үг шүү дээ. Би намч наран гайгүй яваад байна да. Тэгэл NASA маавал тэгэл явж байгаа л гараад ирт юм дөө. Өнөөдөр чадвалаа үргэлжлүүлээд
Үргэлжлүүлээ сагийн тоглолтыг каст хийхийг бодно. Тэр нь харж иж болно. Oh gosh. 2 minutes into this one and in 9-2 already for Monet. We have seen time and time again Monet kind of just dominate the carry Тий. position. Ер нь бол Саша тийм шүү. More inconsistent I would say at times. За ласт дийнэгт нь Ember Spirit гарч иж харагдаж байна. За ерөнхийдөө баатруудын эффектийг бол яг гүйцэд бол судалж бол амжаагүй л байна. Ерөнхий мэдээллүүдийг нь судлаад л явцсан байгаа. Зарим баатрууд бол жоох өөрчлөлт бол авцсан байх хэвээр за доор бүр гэрнэдэг шидэж хагаад хойрт унаад зөрүүнд нь XXS унсан байна. За гэхдээ XXS илүү ашигтай солилцсон болчуудаа түрүүлж килээгээд XP-г аваад өгсөн гэдэг утгаараа арай илүү ашигтай болоод хөрчлээ. За Сумайлийн үед бол Exort Invoker бол тоглож байгаа. Quasio X-ийг бол энэ удаа тоглоогүй. За юу яаж вэ? Өөрийнхөө контр баатартай бол таарсан. Миранаг бол 1000 гэдэг юм чинь баатар. Гэлэмст нь kinetic field 50 дотроос нь үсэж гарах ямарч боломжгүй гэдэг. За Какагийн лайн, Бобокогийн лайн энэ төр бол ерөнхийдөө маш хүчтэй. Билинг тайминг бол 12-2 гэхэд гараад ирдэг. Ер нь жоохон хоржоонтой байгааддаг лайнуудынх нь хувьд. Эхний фингер бол зоолттой нэг хурууддаг. Ер нь нэлээд хатуу. Лайныг бол нөхцөлд авдаг. Одоо яаж ч энэ бачны лайн илүү хүчтэй болцсон байгаа. Нэг шүд илүү импилтэн, маш холоос импилтдэг болцсон. Дээрээс нь за гэлэмсэг kinetic field-ийг тавьсан. Имитатор ч үгсэн л гэж орж ирж байна. Да гэсэн лифтэйгээр авчлаа. Нэг Миранагийн цохилд нисч очиод алчлаа. За reflection дээрээс нэг цохилтыг хийгээд Моногийн хувьд бол нэг киллийг бол амжилттай хийгээд авчлаа. За саяны last hit-эн дээр яг алдах боломжтой байсан чинь нэг mirror image гаргаж ирж байгаад last hit хийчлээ. За доошоогоо нэг самана явуулаад амтнаа явуулж тэнэ игээ дээдлийнхаа рүүнийг өөр авах юм бол байх юм бол Сумайл. За амтнаа бол доош явуулсан. Дээрээс бол disruptor юу яаж юм бол шахаад ирсэн. За ингэснээр Ember үед бол рүүнгүй үлдсэн ч гэсэн Mirana бол гол буугаад бодлын рефилчж байгаа. За ингэснээр тэр рүүн байхгүй нь бол манд хамаагүй болоод хувирчж байгаа юм байна. За Invoker үед бол Universal Battle болсон байгаа шүү дээ. Тэгээ сая 734B гараад жоохон нэрв бол орцсон. Жоохон ч гэж ер нь нилээ нэрвлүүлсэн. Тэгэхгүй бол угаасаа айгүй утгагүй болцсон байсан. Хөөх за donation дуурсан. За 35 олд панатаас donation оруулж ирсэн байна. Баярлалаа bro. Thank you. За kinetic field-ийг тавьсаа. Метага дараа зогсож байгаа 90 бол айхгүй зохилсон гэж байгаа. Flip хийж байгаа Star-ыг унгааж өгсөн. Mono унах боломжтой Science-ыг тавьсан. Onson. За гэхдээ төрүүлээ Mono-г унгаачлаа 90-ийн хувьд бол. За 90-д илүү ашигтай. За Сумайлийн хувьд бол мэдээж тэндээс бол 1 kill дуулгаасан гэдгээр бол окей болчихж байгаа. За Mono-саа XP-г нь аваад өгсөн бол болох байсан да. Энэ жоо харамсалтай юм болчлоо. За тэгээ гайгүй дээ. За тэгээ цэнэл таталтыг бол хийж байгаа. Стил хийсэвэр манайхан цэнэл таталтаа бол хийлгэрээ 1x Tokyo гэдэг пэйж руугаа чатчаад цэнэл таталт хийж байгаа шүү. За XXS дор эвгүй байдалд орсон байна да. Гайгүй ч юм уу? Гайгүй байна. Magic Stick-ийн 7 чарчтай. За саалбаа дараа дуучих юм байна. Манготой за ер нь бол асуудал алгаа. За Ирвингийн хувьд бол Vanguard бол бэлэн болох хаач байсан. Дөнгөж Bracer-тэй явж байгаа. Одоо ринг атгуул атгах юм байна да. Dalty booster бол нэлээд хол харагдаж байна. За имитатор ирсэн байгаа. Chain авсан болоо Phoenix. Авсан байх хэвээр доо. Mirana-тай тоглож байгаа гэдэг утгаараа. Энд сумдаг комбо явах хэвээр доо. Chain сумдаа сэрэнгүүт нь сэрээд ах ч юу бах те. За тийм сэрхэл юм да тий. Сэрэнгүүтэн дээрээс нь глобал дарж мараад нэг тиймэрхүү комботол тоглох гээд байгаа да. Team Bright-ийн хувьд бол. За counter spell дарж байгаад авчлаа. Ямар гоё юм бэ. Лайныг өөрийг нь хэгслээ сая. За anti-mage shard бас өөрчлөгдсөн. За хуучин бол ерөнхийдөө бол агнимныхны эффекттэй хамттан shard-ны эффект нь ордог байсан гэх юм одоо юугүй. Агнимтэй нь ерөнхийдөө холбоотой байсан гэх юм уу? Одоо бол болцсон. Shard нь бол хүндээ counter spell өгдөг болсон.
хүндээ. Тэгэхээр ер нь бол нэлээд төвөгтэй болсон гэсэн үг. За kinetic build-д тавьж байгаад авч амжих нь гэсэн гэлимсцэн ирвингийг ямар тач. Имитаторыг оруулахгүйгээд kinetic build тавьсан оройтсон. За одоо тоглохоос зур сонголтгүй тоглож байгаад авч чадсаа. За өөрөө бол амиа өгөх нь бол ойлгомжтой. Гол нь хинд өгөхгүй гэдэг аягүй сонирн байгаа. Ой, ирвинг шагаага бодог гიშгүүлсэн. За скорт ирсэн чатаад үгсэн л гэж орж ирж байна. High five дадлаад байгаа. За сонсоо. За килэртэ 4-3. За Wisdom авчаад унлаа да. За золбоо хай. Supportууд бол нэг Wisdom руу авч өгөх. Рошон дээр Age Snatch хийх гэж байгаад унах энтер бол нэг тийм ямар ч асуудал бол байхгүй. За change-гаа сундаг гад байна да. Ойртоо. Чэнэ бол 1 левелд авцсан, Fist-тэй 3 авсан, Flame God-а 1 левелд авсан. 1-3-1 гэсэн слоттой. За танд stack метагаа дарсан гэлимсцэн kinetic build-ийг тавьсан. Дуусгаар нь impelt нэгсэн, төрүүлээ impeltсэн, science track орж ирсэн, заалгаад hex орж ирсэн, irwing унсан. Last hit-ийг нь mono хийж байгаа. Сомалийн үед бол ерөөсөө assist авах зорилготой байсан. За гол харин Сомалиг амсч гисэн. Сайлцсан байгаад last word дээрээс нь сумдаж нөгсөн XXS буугаад ирсэн. Poinix өөрөө ч унах боломжтой. Ice Ward-ыг бол доорн тавьж өгсөн ч гэсэн Сомайд бол унаад өгсөн байгаа. Наашаага сайлсралгаа гүүх байсан үгүй юу? Remnant явуулж байгаа хайц зүүнийг авсан гэлимстэй буцаасан баг ирээд өөрсдийг унгаах ёстой. Poinix-ийн үед бол KKS Impulse Mirana Garden Hex-тэй өгсөн Leap-ийг боломж байхгүй. Угаасаа Leap-ийн cooldown-тай байсан юм байна. За Fizzlet-ийн үед Arcane Curse last word-ыг өгсөн хоёр тал. За Disrupt унах боломжтой. XXS гэсэн унах боломжтой. XXS бол унах юм байна. Last hit-ийг Poinix хийсэн. KK-ын дээр 6 үрчгсэн. Mana авахгүй. Mana хувьд фингэрч болно. I need mana гэж явж штэ. За Arcane Curse нэг баатар дээр орсоо. За Андины олдохгүй нэ. KK-орыг дагаж явж байгаад унах гээд байна. Сомдож нүгүд цаонвч бай. Саалууд арцсан байгаа. Leap чага стар орсон. За тэнцээ варттай гэдэг мэдээллийг бол авсан байх хэвээр. Mirana дээшгээ гарч ирж чадаагүй байхад нь Star-ных нь эффект орчлоо. Тэнд варттай гэдэг мэдээллийг бол мэдсэн байх хэвээр. За, устгах ч юм байна. За ингээ Universal Water болсон болохоор best damage нь 106 болсон энэ upgrade бол. Тэгээ Exort-а идэвхжүүлээд ирэхээр бүр л нэмэгдэн damage нь. За KK 6 байгаа. Hex зэ, Impel зэ, Finger байна. Манаг болсон юм уу? KK манаг болсон. Үгсэн л гэж орж ирж байна. За анхны хатгалтаа хийж чадсангүй дээ. Манаг болчлаа сая. Тийм бид рүү лайны нүүнэг мана дрейнийг ярих гэж байгаа мартсан штэ. Хуучин нэг 15 билүү 10 дээр нөлөө 15 дээр байсан санаж байна. Нэг тааланд байдаг байсан штэ. Хүнийхээ манаг нөхдөг. Тэр таалантных нь оронд өөр болсон. Одоо бол зүгээр нэг левелтэй байсан ч гэсэн хамаагүй. Хүнийхээ манаг бол нөхдөг болсон байгаа даа. За Imitator-ыг гэлимстэй буцаасан. Хүн хүлээж ийн гэсэн Сумайл Сайлстай зурлаад завгүй байсан юм байна. Right chance өгнө гэж байгаа. За гэлимстэй kinetic field-ийг тавьсан. Байлгүй яах вэ? Right азруу нэг гэм авлаа. Тэг санагдах юм. Тийм хаа. Right үед бол дайггүй шүү. Энэ офлайн ирвингийн тэр бол яг хөө шидэд байдаг л болохоос түүнээс бол гайгүй. Жохон шидэлт яваад байдیں۔ Тэгээ хятад багууч тэгээд хоорондоо муухай хоржоонтой тоглолт юм да. За моно энэ ч вардан дээр нь зогсооднаа. За хойртой үед бол шууд гараа явчлаа. Зүгээр шууд болигээл гүүг явчлаа. За нэг кобод гараад тэр таан сумдуулсан KK юу байл Arcane Curse last word гэсэн KK үгсээ. Impelted үхнэ тэглгүй яах вэ? За Costlin бүгдсэн байгаа уур нүгсэн Sister Gorgeous Andine уунах нь ойлгомжтой болов. Last hit-ийн гол нь хин хийх үү? XXS хийж чадсан. Киллерца 7-7. F10 дээр тавьсан хүмүүс бол нэлээд хоржоонтой болчлоо. За дүүмтгэндээ дүүмцээ. Skill-ийг дарж болохгүй. Item дарах боломжтой. Magic Stick-ийг дарж үзэхгүй яах вэ? HP нөхөгдөхгүй учраас дарахгүй юм байна. За Erim-гийн чивгүй л орсон. Ice Wall нэрс нь ямар ч алхаад гарсан, метагаа дарсан, Reflection гарч ирээд Moose Speed-ийг нь удаашуулсан. Last hit-ийг нь Sumai хийж байгаа юм байна. Sumai-ийн hit kill болоо өрч ба. Kill нь хаана?
Кил нь харагддаггүй. Тэр доор зурган дээр нуугаш нэрээ. Сумайл дээр дарахаар нь харъя да. За Phoenix-ийн хувьд бол 2 тэг 3 гэсэн статстай явж байна. Ихний айтем Maestro. IC витра хийсэн байна. За би тэрийг тоглолтын дундуур гэхээс илүү энэ тоглолтыг дуусгаад завсарлагаанаар нь харъя. Гадлаа. Тэр тоглолтыг ч өгнө кастик гэрээтэй байгаа да бич. За сумцаа моно оногцоо дабл дэмэжтэй. Static Storm Kinetic бэлэг 2 ватер дээр тавих гэж нэг үгүй амжилтгүй болсон. Хоёул алхаагаар авсан. Dust дарсан. Glimstэж болно. За уурна. Thunder Strike, Kinetic Field, Phoenix, Double Damage-тэй, Fistсэн, Somai Torto, доошогоо Remnant дээр буусан, Bremaster хүлээж XXS, өлтөйгээ жоохон орой төлнө гэсэн Finger орж ир, Demeter нөгөө талд нуусан, Naan салхитаад Emery барьсан байгаа буулгаж ирсэн, Science Strike оновчтой, XXS-ийн kill, Andin нөгөө талд эвгүүл орсон, kill харьцаа 11-10 болж байгаа юм байна. 2000 network илүү тийм Master. Яасан юм бол доо. Тэр чи юу яасан? Шалтгаан нь ерөөсөө юу? Зүүн Азийн тэмцээн байгаа штэ. Дэлхийн аварга гэх юм уу? Зүүн Азийн. Тэрэнд оролцож байгаа. Тэр тэмцээн 28-нд. Тэгээд Сигийн DPC ч юм болохоор 27-нд болохоор хуурин давхцаж таарад. Тэгээд ерөнхийдөө бол буцааг юу болигээд аль нэгнээс нь болох хэвээр тэгээд Last Chances болоод ерөнхийдөө дэлхийн аврагт оролцохоо илүүд үтсэн баха. Тэр нугасаа дээр л дээ. Мөнгө бодсон ч тэр амжилтаа бодсон ч тэр ер нь бол тэр нэрээ илүү үзэтэй баха. За change байгаа сумцаа. Кака танаас импилдэж үзсэн амжилтгүй. 14 минутын рун Аркан рун гарсан. За хин авах уу? За фистж байгаа рүүн авах гэж үзсэн. Static Kinetic бэлэг тавьсан. Meteor орж иж байгаа импилдэж үзсэн. Last hit-ийг нь XXS дэвсэд авчлаа. За Glimst Andin ороод ирсэн. За миний зөв чиний буруу юу болсон биш үү дээ Andin. Somai-л сая тэгэл хэлчлээ дээ. Миний зөв чиний буруу юу гэж. За Какагийн лавын ч одоо Блинктэй болоод болцсон байх хэвээр доо. Би айтемыг нь харж амжсангүй дээ. Тэр нөгөө зүү Азийн аврагтад давхцаад байгаа учраас тийм болсон шүү. Би өөрөө нөгөө тэр зүү Азийн юу гэх нь кастыг хийх болохоор санчлаа. Мартсан юм шүү дээ. Застас 3 батрын смок дарж байна. XSS 5 шифтэлж явж байгаа. Андина мэдэх ёстой доо. Смокинд шөнийн цаг арай харахгүй. За Ирвингийг хайгаад олчих боломжтой. Өндөрлөгтөр нь гараа зогсчлоо. Ирвинг Андина модон дотор ороо зогссон. За шүн болохоор харахгүй байгаад наа. Вишн дутуу байгаад байна. За нэг талдаа Somai фармлаа. Нөгөө талдаа Anti-Mage фармлаа. За network-ийн нэгт нь TB. 2-т нь Walker, 3-т нь Doom, 4-т нь Anti-Mage, 5-т нь Bremaster, 6-т нь Emery Spread. За тэгээ Mirana Line Disruptor, Sidesr гэсэн спортуудын дараа л биднэрт харагдаж байна. За TB-гээс Manta Style бэлмэсаа. Андиныг хувьд нэг сентрид дуудсан байна те. За бол Phoenix-ийг бариулж бариад барихгүй бол дахиад доошогоо их хөдөлгөөнөд давтаад нэг хийх ёстой л гэж орж ирээд байна да. За Phoenix-ийн чи жоох эвгүй байдалд орох гэдэг юм да. Гайгүй ч юм уу? Доошоо энэ доороо л үзүүлэх зүгээр байх гэдэг. За Kinetic Field тавьсан метагаа дарсан статиктай. Цохноо Andina буугаад ирсэн байгаа. Буцаа Glimst боломж байна гэсэн. За Glimst-сэн саасак яг таймгтээ дээрсэн Finger дээр өгсөн smoke дарсан. Ямар гоё smoke вэ Andina. Oh my god. This is clutch smoke байла саяных. Маш гоё smoke дарсан. Сүүлчийн нэг зөвхөлд орсон бол өгөх боломж байсан. Сааг болсон гэж орж ирж штэ. За одоо үзэн штэ. Голоптой. Пистлээ. Айгадах юм байхгүй одоо үзэж болно.
Голбол бэлэн байгаа. Дүүм эргээ буугаад ирнэ. Дүүмцэн. Infernal Blade. Glimpse байхгүй. За үхсээ ойлгомжтой. За Моно тэндээс бас дина хийх гэж үзчихэл. Тийм ч амархан бол байсангүй. Хака тэр нэг дарна гэж байх уу? За Эмбрэс Maestro бэлэн болжээ. Смайлийн дараагийн айтем Anti Style. Universal Battle болсноос хойш Invoker-ууд ерөнхийдөө цогтөг болчиход байгаа да. За Kaka. Блинктэй Tranquil Boots-тэй. Дараагийн айтем Force байх нь уу эсвэл Glimmer байх нь уу? Glimmer байх магадлал нэлээд өндөр. За Andine энэ ч Dewart хийх гэж явж байгаад үхэж байгаа харагдаж байна. Шаардлага хөдөлгөө хийсэ. Ганцаар ийш өгсөх ямар шаардлага байхгүйсэн. Map дээр угаас хүн харагдахгүй байхад. Дээрээс нь Блинктэй лайн эсрэг өгсөж байгаа. Хаанаас бол хаанаас ороод ирэх боломжтой гэдэг. Сая бол ямар шаардлага хөдөлгөөн байлаа. За Астри хувьд бол доогуур тоглох хэрэгтэй. Team Bright бол дээгүүрээ анти-мэжигээ фармлуулаа яваад байгаа. Доогуур тоглохын ач холбогдол бол одоо Dota-ын Tier 2-ыг унгаагаад 20 минутлахад Rosh авах хэрэгтэй. Team Астри хувьд бол. Тэгээ Tibet-тэй анти-мэжтэй гэдэг утгаараа матч-апа зөрүүлэхгүй байх хэрэгтэй. За Static Meteor Hammer орж ирсэн. Irving нэлээд танки байгаад байгаа. Гэтэ үхэх нь бол үхэх нь ойлгомжтой. Арт нь Feast-лээ change нэг үтсэ. За юу яаж вэ? Ирж байгаа Glimpse төстэй байгаад байдаг. Vision байхгүй байгаа. Харагдсан Glimpse-ийн kinetic field-ийг тавьсан. Mirana энэ ч үхсэн хаас 2 болсон. Kill харьцаа 16 11. 3000 network илүү 4000 голоо урьдчлаа. За доор гэхдээ нэлээд 100 тавина Team Bright. Дүүмэнд эртээ тэргүй энд үзээд хахад Ember-ийн чирж бас network унгаах ямар шаардлага байгаа юм л доо. Тэрийг бол ойлгохгүй байгаа. Phoenix-ийн хувьд бол энд ингэж үүсэх шаардлага байхгүй шүү дээ. Global байхгүй бол тэгэл явж фармлуулах хүн зүгээр байгаа юм. Сони юм да. За энэ тэмэж ерөөдөө хөгжлийн замд орчжээ. Battle Fury-тэй яаштай. Одоо мантага авчвал тэгээ TB-гийн дээр гараад ирнэ. Ойлгомжтой network-оор. За 3 Battery Smoke. За нэг дайвл хийгээд хийх бол Rosh-а орох хэвээр. Мета бэлэн байгаа. Ойлгомжтой. Smile бүр shield рүүнтэй байна. Нэмэлтээр 700 HP авцсан байгаа гэсэн үг. За Blink-тэй лайн байгаа учраас дайна төрүүлж эхлэх боломжтой. Blink-ч ороод Hex-тэй юм уу Impel-тэй эхлэх боломжтой гэсэн үг. За Andine-гийн дараагийн item Force. За манайхан бол Astra-ыг дэмжиж байгаа бах те ерөнхийдөө. За би ч гэсэн та хэдийгээ талд орноо. Astra-ын талд суу шүү. The bridge troll, yeah, you do. Tall troll, Yeah. Otherwise, you end up, well, taking some damage as you walk. За твинээр орхон дээ. But it was a cool idea in my mind. За мингисэ. За энэ бол уус тодорхой хөдөлгөөн. За Kaka энэ ч нэг хүн барьж аваад авахгүй бол явах хэвээр. Доош очих хэвээр байгаа. За TB хаана? А ирж ин те. Kaka ч бүр TB-тэй буучж байгаа юм шүү дээ. Тим яаралтай гэж юу? Твинээр зүгээр алхаар очих байсан юм шүү. Одоо голд TB-дэд даймаа хийгээвэл Kaka ч TB авахгүй жоохон асуудалтай юм шүү. За. Астра очихын батлах л та. Гол нь 3 геймэн дээр 2-оор хожих уу? 2-1-ээр 2 тэгээр үү гэдэг асуулт байгаад байна л да. Астри шидэх юм болоо яах юм бол? За түрүүлээ Disruptor бууж байгаа. Яа, Glimpse арай л амтсангүй сая. За мөн дараагийн item Ives гэдэг. Матча бугаса Dead game дээр дутуу, early mid game дээр илүү юм чинь TB-ийн үед юу яачвал Яшаныгаа оронд чи Мантаныгаа оронд зүгээр Яша аваад тэгээ шууд Ives гэдэг тагаа орсон бол яах вэ юм болоо. Гэсэн л одоо баг high ground зогсож байсан юм шүү. Амаагүй дээ тэгэл. Болдог да. Right-тэй чанга байлээ. Azure-с нэг MM авч маад. Өчигдрийн тоглолтын дээр бол нэлээд хатуул үзчихилээ. Сул бол ерөөсөө биш л байлээ. Supernova-г бол маш хурдан чанаа байсан шүү дээ. За торнтор авч явахдаа Andine үхэн гээл халдлаа.
За Мирана чарт нумчлаа. Яаж ч Брайти хоёр спортын шаард нь нэг хүчтэй биш юм аа. Сайлсэр бол core бол одоо шаардыг нь хүчтэй гэж хэлгсэн ч спортын одоо шаардсан дээр ч одоо сайлсрын шаард одоо ямар ч ажилгүй шүү дээ. Сайлсэр одоо хизээ дөрөвцөхөө зогсож явах уу? Дандер баг үсээд хоёр л сөхөн үз. За яг хөө. Миранагийн шаард бол липэн дээрээсээ бам тэ эффекттэй. За антимэжиг барьна гэдэг жоохон төвөгтэй да. За дээдлэгэн тэр хоёрыг унгаасаа. Брайтевд бол Астрыг ирэхээс өмнө ямар тач Перментро бол автсан. За хай граунд өгсөө зөхөндөө Аркан курсээ моно дээр оруулж чадсангүй. Illusion дээр нь оруулсан сая. За метага дараа шууд зөхөе гэж байгаа. Reflection гараад Irving. Illusion гараад ирсэн учраас Kinetic бил тавьсан. Irving-тэй static оржсэн, Science stack орж ирсэн. Empilсэн finger дагах юм байхгүй юу? Тэг Кака ягаад угаасаа байхгүй маань. Хуруу угаасаа байхгүй маань хийцэн юм байна. За липцэн удаашуулсан байгаа. Сумдаж үтсэн урдуур нь X-ээс бие өгсөн, pipe дарсан, smoke дарсан, Кака амьдэрсэн. Arcane курсны эффектэн дээр үхэнгээ алдсан. Pipe-ны эффектээр амьдэрчлаа. Тэ ихлэг бай. Тэ 10 сард эхэлнэ. За Миранагийн липэн дээр сая маш гоё удаашруулаа. Дээрээс нь дэмэж хийж байгаа унгаач ихсэн амжилтгүй болчлаа л доо. За Godо байхгүй, Moonlight байхгүй. За дүүн бол бэлэн. Нөгөө талаасаа Finger байхгүй, Static байхгүй. Юу бороо ороод байгаа юм уу? Цахилгаан буулаа гэж юу? Аянгуу. Та энэ тоглолтын дундуу эсвэл амьдрал дээр үү? Хай. Цэги. Өдрийн мэнд. Юу гадаа бороо ороод юм. За энэ тиймээс дараагийн BKB шивтэлсэн байна да. Агним эффект бол хэвэндээ байгаа. Кино үйлдвэр дээр аян буулаа. Үгүй бороо ороод юм тий. За энэ бол цаанаасаа гацж байгаа шүү. Манд ямар ч юм аахгүй. За чи Kinetic бил статус дээр орж ирсэн. Дүүмцсэн байсан. Imitator бол унтсан байгаа. Арт нь change жагаад Flame Guard-ны damage-ын дээрээс ямар ч Phoenix-ийн хувьд юу яаж нэг бол унгаасан. За дүүмний эффект дууснаас өмнө Hurt орж ирээд killing гүйцээсэн. Phoenix бол last hit-ийг нь хийсэн байна. Hurt contest spell-аас билэгтэй Mono-тэй зодтолт гэж байгаа. Барахгүй дээ. Арай л барахгүй дээ гэсэн чинь гурлаа хамсар зогсож жоод. Чи юу би үлгэх гээд байна. За Сумойл арт нь last word нь сайжлуулах юм дээ. За Mono гараа гэсэн код орж ирсэн. Эйдсэн дуусах гээд байгаа. 40 секунд. За гарсан. За Hurt-ийн дараагийн айтем. Ives гэдэг. Агним бас дажгүй л харагдаж байна да. Агним бас дажгүй л харагдаж байна. I feel like they can outscale them coming into the late game. Because if they take out supports first, if you kill Lion Disruptor, and you can relatively easy do so with the global silence, you have 3 heroes, like 3 cores that love to jump them. All you need to do is have like vision. If they are fighting underneath the vision with the BKBs up, I think Bright are winning a team fight. Энэ ямар утгатай вэ? Аль? Minutes into the game and Anti-Mage now leads the net worth. They see him under this ward. They've got the vision. They know where these heroes are at, and Aster have been playing this side of the map quite a bit, but it is really just allowing Anti-Mage to get everything. Anti-Mage-тэй одоо яаж хөөцөлдөх вэ? Аян удаан, Disruptor удаан, Brave-н удаан, Tibbe-гүүн, Invoker-гүүн, Blink-тэй батар байхгүй. Anti-Mage-ийг барьна гэдэг чи хэцүү юм байна дөө. Дээрээс нь BKB-тэй болохоор Glimpse-тэй даалчна гэхээр худлаа. Ямар ч юм дээ.
going to be feeling quite nice to farm. We'll have to see, right? Monet's pretty big. Тэр бол ерөөдөө зүгээр donation alert тэр дээдлийн нэг зорил гэдэг байгаа шүү дээ тэр чинь. Хэрвээ дүүрэх юм бол одоо өнөөдөр маргааш гээд хятад бүсийн тоглолт дуусчихж байгаа. Тэр дүүрэх юм бол Европ C дээр ер нь асяа л гэж байгаа. За дөрвөн бат смог team bright. Одоо ер нь бол үзэхэд бол татгалзаад авах юм бол байхгүй. Корууд нь ерөнхийдөө BKB-д болцсон. Том ультинууд нь бүгд байгаад байгаа. За гурвалжиндгаа өгсөн гэсэн ороод стомпцсон, дүүм хийсэн, сумдсан, контр спел дарсан, BKB дарж байгаа. Тибэдийн ч үхэн боломжтой. Моныга хаяад гарах хэвээр болов. Импилдсэн. Лавин бас унна. Какаунса хас 2. Уушаа дагаа дахиад нэг батар хөөгд явсан. Орт оролцсон, Тумайл ирж таогсон. Статик кинетик билийг угтуулаад авсан. Глобал орж ирсэн. BKB байхгүй Тумайл яагаад ирж харсан юм бол доо. Тумайл үгсэ. Хан юу яаж нь үед бол TP out амжилттай олсон. BKB байхгүй яагаад иргэ арчваа. Зүгээр л статн дээрээс яваад өгсөн юм шүү. За энэ гейм ерөнхийдөө Bright-ийн тал руу нэлээд чиглэлтэй болоод эхэллээ дээ. Яагаад санал болоо явчлаа да. Аз харчлаа. За эмоторыг унгаач гэсэн импилцээ. Экстэн кинетик вил давхцуулаад авсан 2 скил. Нэгийг нь уг нь араас нь тавих байсан да. За нэг DP-гээд гарах гэж нэг үзсэн рефлекшн оржсэн гэлимстэй ботаацсан эмотор унсаа. Хай бүнэ. За эмбриг барин, антиг барин гэдэг нэг хоёр баригдчихгүй нэг хоёр атр эсрэг л тоглоод байдаг. Өөрсдөө уг нь хекстэй байгаад байгаа, гэлимсдэг байгааддаг. Яаж үзэх юм бол доо. There's something. What's it going to look like when it's just at TB against the anti-mage? You can't control him. I think they understand like how they need to play out the fights because he was underneath the vision. Terrorblade, like they caught a glimpse of him with this observer ward in the triangle, so they managed to get the first jump. I don't think they're going to be jumping Terrorblade in the next like fight unless they find an opening with the Doom. Taking out these two supports and then you don't have control. Like Brewlings, Anti-Mage, Ember, they don't care too much about it. Especially Anti-Mage, he can easily kill them. Even during like the BKB. And he just finished off Scotty. So that's big timing. Makes him super tanky. Энэ Ирвинг энтер сайн шүү. Тийм муу биш ээ guys. Хаад яг хятадын тоглолтыг үздэг бол энэ Ирвинг Phoenix гэдэг энэ хоёр нөхрийг бол мэдгэл хэвээр. Нэг нь Astralis тоглож ирсэн. Нөгөөт нь IG Vitality тоглож ирсэн хоёр нөхөр байгаа. IG-ийн бүр үндсэн бүрэлдэхүүнд нүртэл багтцсан явж исэн юм шүү дээ. Тэгэхээр бас хоосонгүй л гэсэн үг. За үзгэндээ шивэг татсан дүүмттэй BKB гэдэг хоошгоо гүгөө шидсэн шууд TP out хийж байгаа юм байна. За наадалт нь KK-гүй байдалд орчлоо. Kinetic Field тавьсан хекссэн. Fingers static meteor hammer mana дрийг шаартан дэсээс ороо зогссон ч гэсэн амжилтгүй blast орж исэн Phoenix унгасан. За ямар тааш ашигтай солилцоо бол хийж чадлаа. Нэг кор нэг спортын солилцоо дээрээс нь дүүмийг нь хэрэглүүлсэн байгаа. Kinetic Field тавьсан Андина тэнцээ TP out хийсэн. Гэлимстэй буцаач чинь тэгэлгүүл яг яаж харих вэ? За чиний зөв үү? Миний буруу юу? Андина. Үнэхээр л яг л тийм болчлоо. За айлхаа гурвалжин руу арай л өгсөх болоогүй байсан баха. Миний бодлол дээгүүрээ тоглох хэрэгтэй байсан юм болов Team Bright. За яг бүхэн билээ учраас нэг үзчихээл гэсэн л баг л та. Doom, Miraнагийн Moonlight, Global гэд бүх скил билээ учраас ерөнхийдөө нэг үзчихээл гэсэн баг. Дээд гараад гэхдээ Astral барахгүй ч. Би бол тэгж л бодож. Нэг талаасаа Doom нь амар болчихно, Anti-Mage нь амар болчихно, Ember-ийг барихад хэцүү. Global нь 2 удаа хийгддэг болно гэдэг. За Astras болохоор статик яг агнимтай болоод ирнэ. Даин Octron Cormort орж ирэхгүй яах вэ хөө? Давхар Hex Max авах юм болов? КК. Мэдгүй летер бол над Team Bright-ийн драфт 50 илүү л харагдчих. Одоо л энэ хоёрын одсол 1.9 л болсон байгаа бах та.
There's that Aegis going to Monet. We'll see if they can do anything with this. Яа. Дөрвөн баатар смок тарч байна. Also, XXS, he swapped off that Ags and he's going into a За хортын дараагийн айтем Abuse Blade. За тэбэг дараагийн удаа Big битээ багтан зохиж алъя л гэж байгаа. За XXS бол линк аавна гэж байгаа. Монед өмсүүлнэ гэсэн үг. Тэгэхээр ер нь бол нэг удаа дүүмийг нь аргалцтал болох гээд байгаа шүү дээ. Дүүм гэдэг баатар лед дээр амар байсан. Одоо бүр амар болсон гэхээр дотор мохоор гээд байгаа. Лед дээр ч одоо тэгээд бүр мөөтлээ дээрээс нь тэгээд HP нь хүлэхгүй гэж ч доо. Яг л муха хоржруулах гээд байна. Андын ялжил бүр quick-ийн чарамтай юм шүү дээ. Глобал нэлээ хурдан унших нь дээ тий. За эренгийн үед бол хайм салбар чивтэлцээ явж байна. Андын 15 үрээд аль талд тавах юм бол Дотоод байсан handicap дээр нөчтөр 5k хийсэн шүү дээ гинэ. Hello. Окей. Гайг бохоо. За ингээд антимэд ч одоо хоёр захын лэнийг нь твинээр ороод гаргаал явчих ёстой доо. Антиг үед бол хоёр захын лэндээ тоглоход бол одоо бол маш эвтэйхэн. Твин гэзэр ороод цэвэрлээл байна. Ойлгомжтой. Тайград яаж авах юм бол доо. Уг нь ч дайдлуустай байгаа гэдэг. Моно өөр төр дахиад линк авъя гэж байгаа. Дээрээс нь линк өгнөхээр 2-3 линктэй болоод ирнэ. Уг нь дажгуулах юм байна. Галтрах гээд нүү да моноч. За метага дарсаа. Зохий гэж байна. Зөв юу? Чиний зөв үү? Миний буруу юу моно? Зөв юм уу да? За мэдгүй зохий тэгээд байна. Гэлив дарсан. Хавраас дэмэж аваад байгаа. За бүр X-ээс үлтийгээ дарсан. Эмпилдсэн. Мирана баригдсан. Ард нь бэлэгж ороод контрспел дарсан. Торнадо ороод ирсэн. Моны натал нэг үйл метан дээрээс үгөөд өгсөн. Какаунсан. За эргэж төрөөд мета байхгүй. Моно биг дарж байгаа. Шууд тип яа тэгээд зогсоо. Эргэж зогсон. Бааш орцсон. Дууссан баха. Статик гинэд бидэг тавьсан. Биг битээ хоёр баатар дээр яач чадахгүй л дээ. За бэлэгт тибитсэн баатрыг чэндэ зогсоосон. Гэлимссэн X-ээс. Яа юу л игээд байна да. За хөртийн бүр triple kill ороод ирсэн. Бархаа болоод эхэлсэн дээ. Астер. Моно миний зөв чиний буруу байжээ. Яа садиг зөв байсан юм уу? Дүмтэй байгаа эсрэг метага дараа зохио тэгээд Эйц дуусаад эргэж төрөөд. За мэдгүй тоос. Энд дууссан бохоо. Сумай шаарттай болов. EMP нуг нь татанда. Бөөгнүүлэндээ. Тэгээ Астрийн үед бол шалтгаантай байгаа даа л да. Хоошогоо суугаад тайминг нь одоо дууссан шүү дээ. Тим Астрийн. Одоо ерөөсө газ тэр хай граундын цохиж махгүй бол ингээл алцганаал байгаад их юм бол угаасаа тим брайт лет дээр илүү болохоор яаж чадахгүй гэдгийг бол мэдээд хай граунд өсөх гэж яарад байна л да. Чаус данс тэгээд нэмэргүй л байна л да. Одоо глип байхгүй. Айтем дарж болж байгаа юм чи үн чисттэй байвал яад. Чист дараа тэгээд яах вэ? HP-г нөхгүй гэсэн ш. Дараад нэмэргүүлтэй. За мэдгүй. Дууссан юм шүү дээ. За хортын дараагийн айтем агним уу?
Butterfly бас байж болох лээ. A shard maybe he'll Butterfly бас дайггүй харагдчихлаа. want if he gets it for free. Одоо антид бүр яаж хөөцлөх юм бол доо. Up for the Terrorblade, Monet again choosing Нэг Hex бас дутаад байна. Aster Line Hex-с гадна дахиад нэг Corn нэг Hex-тэй бол бас арай өөр байх боломжтой харагдаад байна. Яг Embrick ч юм уу Anti-Magic баталгаатай Hex чихэр Lion өгцөн бол тэгэл баталгаатай барих юм байхгүй. Ерөнхийдөө бол чойрол байна да. За дахиад смоксоо. Үтсэлс. Уралжинлууга зурсан юм байна л да. Астрах яаж л бэлэн биш байна да. Уралжинд 2 нь байна. Дот фармд 1 нь байна. Дот усны байран дээр 1 нь байна. Нэг нь лен гаргаа зогсож байна. Яг одоо таарах юм бол ер нь шавшуултал гэж харагдаж байна. Доор нь дуутчихил гээд байгаа. Map дээр хүн харагдахгүй. Bright-аас. Тийм Bright юм бол буцах ямар ч бодлоо. Уудлах олоор нөхсөж гэж байна. За нэг лотос өмсүүлэл ингэж гарч ирэл зохиол рейнжтиг навчлаа. За Кака. Ямар нэг юм хийх лөө. Яах вэ? That's what he wants. He's down in the bottom out area of the map just farming these creep camps. За юу яаж вэ? Агнима шивтэлсэн. За энэ л гараад ирвэл ер нь бид хожноо л гэдэг юм шүү дээ. Эцээ. Яа, баг үхлээ. За бэлэн болчихлоо. За Ember Times Relic-тэй chain нэлээд удаа орно гэсэн үг. За юу яаж нь үед бол Ninja гэр авчлаа. Харахуугаас стат татах боломжтой. Mirana Aesthetics Cap гээд ерөнхийдөө бол Ion Disc хүү эффекттэй. Тийм item бол атгахчлаа. Эффект нь ер нь Ion Disc-тэй жоохон төстэй. За хөрч өөр Ninja гэртэй байна. Infinite damage, score ertнийхээ эффектүүдийг авцсан. 25 хүрэхээр дараагийн талын 5 нэгэд л ботсон байгаа. За энэ ч Watch Ward-ыг унтраасан. Мэдж байгаа outpost-ыг дарж байгаа. Яг ингэ дарах үед бол харагддаг. Outpost хэдий виш өөхөө болцсон ч гэсэн яг энэ дарах үед бол харагдана. За манайхын тэгээд цэнэл таталт бол хийгдсэн хэвээр байгаа. Цэнэл таталтаа бол хийлгээрээ. Дахиад дарахаа мартав үзэж байгаа хүмүүс маань. Одоо энэний араас 2 тоглолт хүлээж байгаа шүү. Нэг нь Upper Bracket-ийн Fine хүлээж байгаа. Extreme Gaming-ийн эсрэг Azure. Ер нь бол Shinku, Somnos, FI гэсэн хуучны домгуудыг хэдүүлээ үзнэ. За тэгээд тэрний араас энэ хоёрыг хоцсон баг нь. Юутай. Zero гээд багтай тоглохоор байгаад байгаа. Тийм Zero-тай. За энэ ч дайм болох гээд байна. Үзээ болох гээд байна. Конспелар сар юмнууд явуулсан Кака гэлэмрийг өмссөн, сумдаж виш авах гэж үзсэн, стомп орж ирсэн, дөөмдөж болно. Дөөмдсөн статик кинетик билдэг 3 баат руу 2 баат руу 3 4 бааттай метага дараа зогсон. За амар гоё дайм болсон. Метеор амар дээрээс хүний форста гаргачлаа. Phoenix биг даасан, Hortos биг даасан. За зохилцоод ихэлсэндээ импилцээ chain 2 бааттай мана үед 3 бааттай сумайд алга болох зүйл сонголт байхгүй. Тэбэд энэ хэвэн сайлбарт өмсдөг учраас damage гарах боломжгүй байгаад reflection гаргаж ирсэн. Anti-magic зохиогоноос buyback-тэй санда эргэлсэн Hurricane Biker наашгаа 90-ийг түлхсэн. Ард нь chain түлсэн байсан. Mono төгсөн. 90 тэнцээ хийлэг лотод шивлээд огсон. Kinetic билэг тавьсан 2 баатар дээр pause ороод ирлээ. Сумайд үед бол buyback дарсан байгаа. Гүүгээд ирж чинь нөгөө талаас anti-magic buyback дарсан. Outpost-н дээр бууж ирээд билэгтэд ирэх хэвээр. Тэгсэн чинь айлхаа гурвалжингийн outpost-н дээр буугаад ирсэн маань хойртой хувьд бол. Сумайлтай тааруулж болох юм байна те. Энэ дайн дээр бол Astro бол ерөөхдөө ядчихж байгаа юм байна да.
anti-mage did buy back. Slightly too aggressive, but there is going to be a Roche available in 20 seconds, so they can... За ер нь гараг гисэн гол орж иж байгаа хаа Астраас. Бодил гэж байгаа хаа. Юу яаж нэг барыг хаяат л гарч бүхэндээ. XXS замда anti-mage-тэй тааруул таарч болох юм байна. За шууд өлтөйгээ дараад гүсээ. Backwards, Hiduti is going to see this, and they've got Roche on their mind. Someone needs to scout it out. Also, gem drop there, just being pinged out by Doom. Just sitting there. Тэг boost бол авж байгаа. Амар дайнараас юу амар сонин комент өгөхгүй. Boost авж байгаа. Дээрээс нөгөө нэг 13 item байгаа шүү дээ. Тэрийг зүгээр батаад бас авч өгч байгаа. Тоглоод 13 хожол тэр item-ыг жууна шүү дээ. Тэрийг бас батаад. Зөвхөн тэр item-ыг авах те. Хожил хожигдол намаа авахгүй. Зөвхөн тэр item-ыг авахын төлөө тийм бацалтай юм бол явж байгаа. За байбек байхгүй. AIDS-ийг anti-mage атгах нь ойлгомжтой. Энэ Рошон ч 3 Рошон учраас агнимтай байх хэвээр. Агнимыг нь баг anti-mage lead гэх та. Тэгээд л таарах болоо да. Тэгээд агнимтай болчихно. Чисиг нь Phoenix дөгнө. За Астас 3 бат смок дараад хөдөлж байна. Замдаа 4 болоод хөвсөн. Тэг бид тийг нийлээд. За агним айтсан чис үлдээсэн. Чис үлдээсэн. За эргэж авчих юм байна. Тэр wisdom rune байгаад нөө байхгүй байгаад нөө. Авцсан юм уу? Бага юм шиг харагдаад хин. Астрих. За смоксон доо. Астр бол одоо high ground-ын дээрээс л үзэх хэвээр. Сумайд өгөх юм бол buyback байхгүй. Өөр байта батар чи юу байна? Одоогор map дээр 3 баатар л buybackтай юм шүү дээ. Өөр buybackтай батар бол харагдахгүй байна. За имитатор дараагийн item hex гэж байна. Ортоос бол butterfly оруулж ирнэ. Сая ягны мэдсэн учраас одоо butterfly-тай болчихно. Looks like they've got the lineup set and know what they want to do, at least for now. They've got this Aegis, and if they can take one more fight, the game should be theirs with the buybacks that were used. Because Sumail doesn't have buyback, Nedda does XXS, both supports, they don't have enough money. Should have it shortly. Тэнд outpost аваад байна л ч. Multiple people. And Undone, he's gonna have refresher in 500 gold. They're probably waiting for that. Phoenix-д бол Iron Disc локлцсан байгаа юм шүү дээ. Хэрэгтэй бол задлчихл юм байна л да. За андын нэг үед бол refresh харамлаа. 2 голов дарна. 20 level хүрсэн. Глобал сайзынхаа cool down-ыг аваад дээрээс нь дамжиж цогтгоо авцсан юм байна. Шарт очоос бас дамжиж зогч илгэж байгаа юм байна те. Refresher to be picked up. Could be waiting for Irving to get 25, but probably not. He's also 37,000 network. Double Doom, double global. За Самайлын дараагийн item refresh үү, BKB юу? Хоёр головтой учраас дахиад нэг dispel-ийн item хэрэг болох нь дээ. Самайл дээр. Бол хэцүү юм байна да. Дээрээс нь тохиолдсон дээрээс хайлстна. Anti-mage манаг болгоно. Одоо ингэж дүүм 25 үрчин. За мэдхгүй. Энэ ч ер нь жинжирсэн юм шүү дээ. This is by the way turned into a casual point booster on XXS the entire time. He really wanted that X. I'm going for rate pack. Just kidding. Yeah, it doesn't seem like he's going to get much value out of Aghanim Scepter. I can see what he tried to do because За хорт үед бол butterfly бол гүйцэтсэн. BKB дээр шагараад ирсэн. Доороо Battle-Fury болон Power Blitz Ninja-г иргэсэн 3 item байршуулсан байгаа. За энэ гейм бол ингээд ер нь дууссан юм шиг надад харагдаад. Агним орогч нь явуулаа.
За Байбекууд Invoker, Brave, Disruptor гэсэн 3 баатар Байбекгүй л харагдаж байна да. Яг одоо сомдож үзээ, оновчгүй, Remnant явуулсан, алцгансан, Chainсэн, Imp тавьсан, буцаагаас орсон, Hexсэн, өөрийгөө Force-аас салгасан, Метагаа дарсан, зогсон. Антимэж унж болно гэсэн үгүй юм байна. Гараа явчлаа бэлэгдээд. За Ирвингийн хувьд бол дүүмээ хэрэгэлсэн байгаа даа. Гилэмстэй бутагаа оруулж ирсэн. Замд нь Hexтэй төгсөн. Empilt нь хурууд нь ойлгомжтой. Ирвингон са Phoenix урагшилсан. Сайстуулаад байна. Iron Disc бавсан. XXS урагшаага Hexтэй үтсэн. Meteorami Static Storm 2 одоо тэр ороод ирсэн. Global дарах Side Spade-гүү гэсэн Mana Void орж иж байгаа. Юу яаж нүнээс Mana Drain Сумайд хувьд бол Dieback болсон. Mana Big дараад артын цогцлоо зогсон. Kakagаас Hex орж ирсэн. Impiltж болно гэсэн. Impilt байна уу? Байна уу? Бидэгтэй урагшаага яваад орсон. Нэг төгсөн Bash орсон. Impiltсэн. Хаамсал бүт өмсөлтөн байгаад зогсож чаддгүй Mana. Унсаа. Buyback дарсан. Meta байхгүй. Hexсэн. Mana Drain-ийг зогссон. Нэг станцсан. За Ирвингээс Buyback хийгээд ирсэн байгаа. Kaka оржод импилдсэн. Чулуугаа аваашддаг. Illusion дээрээс ямар тач AIDS-ийг нэг удаа давнгаасан Anti-Magic. За маш хатуу байгаад шүү. За хастаас одоо Bite-тай бодор ганцхан Kaka л байгаа. Бусд нь бол Buyback бол байхгүй. За comeback байна уу? Хүн амар comeback байна уу? За нөгөө талаас Anti-Mage, Amber, Doom, Mirana гэсэн баатрууд өгөх юм бол бас Buyback байхгүй. За урагшаага Doom үсэд орсоо. Kaka унж болно. Buyback-тэй Buyback эргэсээ. Ард нь Chained XXS-ийг зогсоосон. Ультийн 50 секунд кулдаунтай байгаа. Meta бас байхгүй. За Kinetic Build, Gilims, Hex, Lotus өгсөн үндэ. Сумца Monыг онцсон. Mono Force-то салсан Kaka ард нь унах га Dieback болох гэдэг Kaka-гийн хувьд бол за Mega Grip бол дуурсан гарыг гисэн гол орж ирсэн. Team Bright багаас. За Gilims-тэй Static Storm тавьсан. Mirana-г унгаач хийж байгаа юм уу? Хайр Static юм шүү дээ. Static байхгүй одоо эргээд харж болно да. Тэ хожигдсан баг нь тэмцээнээ шууд дуусгаж байгаа. Энэ жилийн сүүлчийн тэмцээн бол энэ болно. Ямар тач. За Doom refresh-тэй олчлоо. The thing that's going to happen though, except for Monet, the buyback is available for XXS. It's going to come back for Sumail. And maybe that advantage is what gives. За хорт дараагийн айтем юу вэ? Мөн шард идэж болох юм те. It's a lot of copium backup. I'm just thinking because I haven't seen like Monet managing to square up like deal the damage. He's also getting focused every single time. За нөгөө талаас Anti-Mage дээр шард унчлаа. It's level 25. Doom applies mute. Finally we're back. За counter spell-ийг хүндээ өмсөлж болно гэд хэлсэн байгаа. We've made it all the way. Double old Doom. Monet wants this Ag's blessing. He's already bought back, so that's on cooldown for another 5 minutes. За Mono-гийн хувьд бол Agnim идчихье гэж байгаа юм байна. Refresh юм шүү дээ. Agnim-ний оронд. Refresh-лаарэ илүү үл харагдаад тах юм. 2 big би 2 meta. За Irving дээр нэг дараа талантыг нь бид нарт нэг харуулах юм бах та. Doom дээр. За хаста 4 батрын smoke. Smoke татсан Hexсэн. За Anti-Mage ороод ирсэн. Kaka унж болно. Force-то салгасан. Meta-га дарсан. Зогсон. Remnant явуулсан. Pistolсэн. Tornado орж ирсэн. Imitator унах боломжтойсэн. Хойр төвд бол Big би дарсан. Arden Phoenix хүн янзлах гад орсон. Сумаа илаан унсан. Static Kinetic билээ угтуулаад тавьсан. Agnim-тэй уучаас Meta-га Pierce-сэн. За эргээ харсан. Impiltсэн. Irving-ийг л алах гэж үзээд байна. Хойрт ороод ирсэн. Counter Spell-ийг дарсан. Allen Jinkin вэ? Irving тэнцээ унж болон Doom-дэд өгсөн. За энэ тоглолт ингээд Mono-гийн үхэл орж ирснээр GG-гээ бичиж байгаа маа guys. 34-25 гэсэн хил ярцаатай 51 дэх минутан дээр 36,000 network дийлэг үүсгээд Team Bright-д бол comeback хийгээд Best of 3 зурлын эхний тоглолтын ялагчаар нь тодорч байгаа байна. За 5 минутын нэг брейк аваад хоёр дахь тоглолт руу хэдүүл орох нь дээ.
За үзэж байгаа. За лайк адрах хамаартав. YouTube, Facebook-ийн үзэгчид маань манайхан сайхан лайк адраа тоглолтоо үзцгээгээрэй guys. За тэгээ цэнэл талт бол мэдээж окей. PC-вэр байгаа шүү дээ. За Астер дараалаад 2 хожин можин гэж байх уу? Драфт л бүх юмыг шийдэхэндээ. He's not like the flashiest hero, but some well-timed global silences, and as well as Irving, like his jumps, finding the right target in a fight, the whole team, like they definitely felt like a squad. You know, they did struggle throughout the DPC. They left pretty disoriented in most of their games, but in these DAI qualifiers, they look pretty damn good. Yeah, I mean, this has been a big showing for them so far. And getting through this first game, now you're one game away from knocking out who everybody thought was going to be the favorite for this bracket. За тэгээ юу ч болоог юм шиг л Астра хожигчдаг юм байна дөө гэж. Of like the century, which is it feels like. I mean, this is reminiscent, probably more so of Blaze beating LGD in the Dream League qualifiers. Yeah, I don't know, like Asher star-studded lineup, they gotta pull their shit together because they lose one more if they get outdrafted in the second game if things don't go too well. Like we talked about, like you mentioned it, like Monet, he had a couple of rough performances and this one also like on top of the net for a really long time, but they never managed to capitalize on it. Yeah, so we'll have to see what Aster brings back, but you could see these fights. There was a chance in this fight over here where Aster kind of make a play at it. But the turnaround, he's going to jump back into this one and really just annihilate them all, right? Like there goes the mana void is there. They've got the extra stun coming in from the Doom. Like everything was really lining up quite nicely for Team Bright in these fights, and the coordination was certainly there, and the aggression was paying off in droves. Like they really were not afraid, and that's something we talked about is sometimes these tier 2 teams or these division 2 teams are a little bit more afraid of going in, finding the right opportunities and wanting them to be perfect, but Team Bright, they moved in, they were ready, and they got it done. And they were very clean with the execution. I think it also comes down to them having confidence, knowing there is anti-mage on their team, so they can always have something for the super late game. Also, He2T played amazing. I think he's definitely the MVP of this first game because the way he was getting in and out of the fights, also buying back the Roshan to secure Roshan and then pick up the Aghanim Scepter blessing and then come back in and finish off the game. Like we don't see triple BKB, but you know what we also don't see? Triple refresher, because they had it. Undyne had one, Irvin had one, and also one on Phoenix in the end. Yeah, that was really insane, the refresher game. It feels like that old patch of just refreshers, which very, very fun. I really love that. But yeah, I agree. He is my MVP for this one, and I mean, the team really came together to make a lot of things happen. You could probably also give it to Undyne, and I don't think anybody's going to fight you on that, right? Тэ. Эндээс хожигдох юм бол шууд молт. Гэртээ харна. Гэртээ харна ч гэстэй гэртээ байгаа л та. Зөв орондоо орно. So much you can do with the silencer, but yeah, managed to scale that shard that he got from Tormentor. Also helped a lot to get some of the kills. Also took level 20 talent, the new one. I mean, it's the old one, but whatever. The glaive bounce, and it felt really good. I felt his presence in the team fight as a position 5 doing quite a lot. Yeah, so it looks good here for Team Bright. They're one game away from knocking out what are the alleged favorites of this bracket, and we're going to be going into game 2 after a short break. So stay tuned. We'll see you in a bit, and we'll be right back.
right, and welcome back here to the Chinese qualifiers for TI. It's what we all expected. 1-0 lead here for Team Bright over Team Aster, and they are one game away from qualifying to the next round. And I tricked you with that one, qualifying for the next round. Maybe you thought this was a grand final, but I got you. Of course, definitely. I definitely didn't just misspeak at all. Let's get into the draft as we take a look at the bands coming out. Lacoste is sensing my anxiety overwhelming as we get into this one. Take a look at this draft. What do you think about the bands so far? Just go for it, please. I'm just kidding. Here we go. Give you a couple of extra seconds. Yeah, Nature's Prophet banned out. No real surprise there. Same goes for Gyrocopter, one of the most contested heroes. I think Nature's Prophet is the most contested hero so far. And Brewmaster gone, even though he did great in the first like 20 minutes, maybe even 25 of the first game. But after that, it didn't really do much. I mean, this is the kind of a Brewmaster classic where the hero dominates. Yeah. And then he's brewing as a За хоёрт тоглолтоо. За right Timber, Batrider Enigma, Astras, Nature's Prophet, Doom, Gyrocopter, Brewmaster. За өмнөх геймний Doom-ыг бол үзэхгүй л гэж байна. Марахгүй манаа л гэж байна. За Bright-аас шууд эхний сонголтыг Undying шүрсэ. Winchpool үлдсэн байна да. Winchpool үлдсэн харагдаж байна. Snapfire орж байд. За ямар ч тач Tombstone дээр анхаарал хандуулчих гэж байгаа юм байна. За Bright-аас юу гэдэг батрыг бандах вэ? Sides-аар бандж байна. Яагаад Sides-аар бандж юу? Core бандахгүйсэн бах та. За Stark бандсаа. Моногийн матер. За Astras нэг батар бандаад сонголт байна даа. Rubik баг бандамаар харагдаж байна да. Эсвэл бам. Баха амтментэнтэй олчихвол хэцүү л юм те. Snapfire бол support гэдэг нь л ойлгомжтой л доо. Одоо нэг Atos чинь өөрчлөгдөөд Vitality Boost-тэй нийлдэг болсон. Chrome авах болсон учраас голын замын Snapfire орчих юм бол хожигдсон л гэсэн үг л дээ. Тэгээ дээрэс нь үндсэн цогцолтоор зөх боломж нь 25 дээр очсон Snapfire-ийн үед бол. Тэгэхээр бүрэл хэцүү болсон. За Templar Assassin-ыг бандсан. За энэ удаа хэдүүлээ Astro-ийн Ember хавцаа үзэж магадгүй юм байна. Ember юм уу Storm ч юм уу? Smile. Reflection унтрах тал дээр асуудалтай баатарлаа орж ирэх нь Astras. Офтан дээр setup бэлдэг баатар авал яа дээ. Mars Stars ч юм уу. Speech байгаа дээрээс нь Mortmund-гээс агуулж магуулаа. Darkseer бас дайггүй сонголт ажиллах л. За Phoenix. За Phoenix таасан. That sounds great for me. 10 seconds remaining. But I was thinking about this Phoenix in the last draft too. It definitely seemed like maybe we could see something
like a Phoenix come out in these За нэг Pango we're witnessing, and now the Pango болон зам. has been finding itself some favorability, even with the changes. Mongolier. It's still a good hero. Like it's not as good as it was before. There's one hero I'm looking for Aster. That's Faceless Void. I think Team Bright needs to either snatch it or start prepping for Faceless Void, because these two heroes don't provide you with anything for Faceless Void. За энэ удаа Lion бол Team Bright-аас тоглох юм байна Lion-ыг. Aster should pick it up because they have Өмнө тоглолт бол Team Aster талтай байсан те. in the game to synergize Chronosphere with. Well, you've got a lot of picks to play with, two here, so we'll see if they go to the Faceless Void or if it just gets taken out. За хэлсэндээ Storm Speed орж ирсэн. Темпласын бандангуудлыг Speed гэдэг бодол орж ирлээ л те. Sumail Classic, this has been the ban against Team Aster like the last couple of months. You're playing against Sumail, you better ban that hero. За Offlander LC-тэй. We'll take X success to have some dispel mechanic Нэг удаад сэрэн гэж байгаа. За Astra-ын драфт бол одоо бол өстой маш гоё харагдаж байна. rather than Line Hexes хүнээс ирээчж болно. Бие нуугаа байж хат болох гээд байна X-ээс хувьд бол. За Bright-аас юу их вэ? Illusion-д баатар авах боломжгүй болчлоо. LC харцсан. За TB авчих ихээр дүүлэн дээр сэрхгүй бол бас хэцүү. За тэгэхээр Morphling орж ирж байгаа юм байна те. take Morphling. За Morph-тоос. Хөө. За дөрөв чинь дурж байна. За оюун чим гэдэг үнээс оруулж ирсэн байх. Morphling whenever there's a like a Lincoln Sphere game, they're gonna pick Morphling because they don't have much to За Bright-аас Faces Void-ыг гаргаж байна. Spirit Pool, Legion Void. За. and in the end they're gonna ban Faceless Void immediately. Одоо Astras ч хоёр дараасан бан We missed the opportunity Offline баатар банданда. straight away. I think Underlord ямартай ч гарч магадгүй. Faceless Void and Уул гарч магадгүй юм байна. Stormтай учраас. Opportunities are there, but when you leave that on the table and it gets taken away, it's a little bit disappointing when you're looking at a draft like this, because I don't know if Legion is 100% necessary when it comes down to it. За уул гарсан. could have been banned. За дээрэс нэмээд нэг гарах баатар нь юу авах лээ? So now you need to figure out Дан. different Үсэрдэг Offline. carry matchup. I don't Одоо өөрсдөө Siflin таруулж бандхалах л та. I don't think they need to Одоо нэг хийж байгаа бан нь бол өөрийнх нь Siflin-ийг хэлж өгнө л дөө. heroes. Maybe Astra дээр бол пил мил хавцаа очиж магадгүй лээ. You want to go for Diffuse Blade авдаг баатар л орчих бах та. struggle against PL. Like Пил Нага ч юм уу. you have Lion, За Darkseer гарсаа. Pango, За Dark гарч ирэхээр Draw авах гээд байна те. the better heroes against the illusions. Draw ч юм уу, TB ч юм уу. Nowadays, because again, За Bright-аас TB Draw хоёрын айлыг нь бандах хэвээр. really good. He Айлыг нь бандах уу? Maelstrom later on. Darkseer гарч ирэхээр энэ хоёрын л нэг байх нь дээ. To kill those illusions. Dislark бантай байна. So they might need to figure out something different. За PL-ийг гаргасаа. Пил гарсан. So let's see what the final pick is going to be here for the side. Juggernaut орж ирэх юм болов уу? Right. Jaguars дайггүй л харагч. Confident in what they want out of this draft. You know what? Анти байсан ч болохоор л харагч. Astra дээр бол. For Team Aster could be the thing. Ер нь бол ямар сонголт дайггүй л харагч байна дөө. Яг одоо. Yeah, I mean, I don't hate it. За Bright-ийн нэмэгдэлт нэг сонголт нь юу ах вэ харъя. Definitely don't hate it. За сая оюун чим гэдэг But team хаягнаас гэхүү. my question Юу is, кё? Kobe Bryant гэсэн утгатай. Дөрнөш орж ирсэн. Баярлалаа. what could the biggest difference maker in the offlane be? Thank you. Yeah, you know, it's not terrible. Миний муу зорилт руу The Ravage is going to be зорилтын төлөө a couple of хамт хүчин зүтгэж байгаа хүмүүстээ баярлалаа. Thank you. hits, follow up to that with an Earth. Yeah, Tide Hunter. The whole team, the team fight is pretty solid with that addition. Knowing Анти аваа Tide-ыг манаг болгоод иж болж байна. Лэндэн дээрлэхийг Monkey байж болж байна. making a hero Эсвэл Ledgam ер нь Morphic зохиё гэж ивэл Drop байж болж байна. good in the lane against За Bloodтай болж байгаа юм байна. Tide Hunter, but we'll go with the Bloodseeker. Харин би яг чамааг байна гэж бодсон л та. Жил гараа үзлээ анх удаа дэнэ шийж байна. Дэмждэг шүү гинэ. Баярлаа бро. In the last За Blood яг гоё юм уу да. За Pango-г яг контролчж байгаа. Tide-ыг бол ингэн ер нь гоё юм байна. Харсан чам. on the Bloodseeker. Эхнэрийнхээ данснаас ийц юм байна. За ойлголоо. Эхнэр
манай хүний данс нь байдаг аа. Яа. Хэдүүлээ ямар хэцүү амьдраад наа. Ягаад мөнгөний эрх мэдэл их нэртэй байгаад наа. Энэхтэй блад бол гоё юм байна. Хайди анкерс машин дээр бол ямар ч хамаа байхгүй. Равч зоочхоор угаасаа гүүгээд нэмэргүй үхээд өгнө. Тангогийн контролчж байгаа. Тэгээ лайм би муута морфлинг фарм дээр ихээр атрибутад доошхоор блад нь үнэрлээд ер нь бол блад бол маш гоё гейм байна. Яг үнэндээ. Одоо ингэ харсан ч. Одоо Aston Draft бол илүү болчлоо. Сая сүүлийн сонголтын дээр. Заавал тэр морфлингийг манаг болгох тал дээр ажиллах шаардлага байхгүй. Тэгээ дээрэс нь Phoenix-тэй учраас Tide Morphix-ийн хоёр баатрыг хоёулын дэмэжлэхэд аягүй гоё болно. Ер нь бол дайжгүй. Маш гоё. Electric Ward гэсэн дээрээс Mortimer Case-ээр өгүүлж болж байна. Гоё драфт. Надад бол таалагдчихэв. Хэдүүлээ тоглолт ихлэхээр Ленийг нь бодж үзье заяа. Ямар сонирн пик гэдэг болцоо. Нөө нэг hero гэм одоо юу гэх юм? Баатрууд ихсээд тэрнээс л төрүүлээд ерөнхийдөө маш олон баатар бандах хэрэгтэй болоод. Тэгээд first pick хийж байгаа тал нь 3 баатар бандаад, second pick хийж байгаа тал нь 4 баатар бандаж эхэлдэг болцсон. Тэгээд явцдаа нүдэнд тасчих хоо. За good luck гэж байна. Энэ Blood Gene game-ыг хожицсон л гэж орж ирж байна да. Энэ Blood-ыг яаж чадахгүй болох та. За харчлаа. За гол дээр чинь Pango Storm Spirit. За Shield Crash-ыг нь хийхгүй багт л ер нь бол Storm-ийн хувьд бол илүү ах хэвээр. Damage дайжгүй учраас. Балба зохиод өгөө явчихна. За доор чинь Snapfire Release гэж явах юм уу? Phoenix 5-ын Phoenix уу 4-ын Phoenix уу? Platta Lane бол ямар ч аюул байхгүй. Дээр бол өстой жинхэнэ шавшин. Astra үед бол Astra-ын Lane баланс бол маш гоё юм байна. Kakaгийн Snapfire гэхээр LC Snapfire юм байна л да. Overwhelming Odds Scatter Blast Cookie гэл нэг батыг унгаач боломжтой. Дээрээс нь Morphling-ийн хувьд бол Overwhelming Odds гэдэг скиллийн дэмэжийг нь тооцоолохгүй байжгаад унчих магадлал нэлээд өндөр байгааддаг. Яг атрибут доошоо шахаж явах үед нь AOE-ийнх нь рейнж нь маш том учраас гинт нэг дэмэж орж ирээд унгаачих бас магадлал байгаад идэв шүү. Энэ бол надад Astro бол ерөнхийдөө нэг 31-2 минут тоглоод дуусчих юм шиг л харагдаж байна да. За Ward ичлээ. Яаж л түрүүн яг энэ ч Ward хийлгсэн. Дахиад ирээ зоочих энэ Ward. За сумайл ингээ хоёр дахь ингээд Ward-г хэлж байна да. Даан яаж л бүр ганцаараа XP авчлаа. Ward-ны XP. Oh, Aaron Griffin-ийн аячлаа шүү. Those were the days. So we'll see how this matchup goes over mid between Phoenix and Sumail. You know, you got to wonder. За дээрс нэг 3 үрээ ластын үед бол энэ асуудал болно да. Над бол энэ дээр за тоглолт удаашрна гэвэл овер. Гэтэ би бол удаашрахгүй л гэж бодоод байна. Астер баг 1 2 дээр над бол Андер гэдэг сонголт арай дайжгүй санагдаад байна да. Андер гэдэг сонголт нэлээд дайжгүй санагдаж байна. Хожил бол Астер талдаа гэж угаасаа харагдаж байна. За гэрнэж хийцээ XXS рүү гүүсээ зөрүүлээд гэрнэж хийцэн Какагаас. Би юу яа гэж бодож байлаа. Нэг юм бодож байгаа мартчихъя. За дээр бол Fire Spirit гэдэг скиллтэй учраас хайдыг хараслахад бол маш гоё. Fire Spirit гэдэг скилл бол HP-ийнх нь хуваар дэмэжлдэг учраас маш өндөр гэсэн үг. За Scat Plus хийж байгаа Laren Grip авчлаа Kaka. Андрийг сонголт байхгүй байна. Ямар гонигтай. Юу вэ? Сонголтыг хэлээд өгөхгүй юу? За Дик 2 батаас ичлээ Андинэ. За Андинэ ч Андагийн авц учраас ер нь бол айлдангүйр нь ч дуудсан болох юм байна те. Андинэ гэсэн ч болно, Андагийн гэсэн ч болно. Хамаа авахгүй юм байна л да.
because he always struggled. Тэгвэл шууд вин байна уу? Decay didn't deal damage to creeps, so now it deals 2 times damage, so you can actually like get some farm. Sure, before he had some, GPM talent. That was the time when he was also very good. But now, like, Оц өсөх боломжийн тэгвэл би бодъё л доо. Оц өсөх боломж чинь байхгүй юм шүү дээ. За тайны тайд позишныг харж байгаа бол тайдынхаа нөгөө талд нь гараа зогссон. Крипний агроноос холдоод ерөнхийдөө бол одоо Phoenix-ийн байгаа талд биш нөгөө талд нь гараа зогссон. Платыг бол монжоод байгааг ер нь бол харж байгаа бах те. Энэ спортуудын позишн эзлэлт ер нь маш чухал байдаг шүү. Maybe we can ask Lion. He's the imitator. Maybe he can do it. That would be impressive. But not something I think we're going to see. 20-4 to the 12-0 mid. За хин first blood хийх юм бол доо. Дээр үү эсвэл доор уу? Голд бол тийм бол болохгүй. Дээдлийн лен дээр л баг first орж ирэх бах та. Хайд юм бол айныг унгаагаад л эхлэх болоо даа л гэж бодоодох юм. Immediate pull into another remnant on the mid lane, so he's just like constantly harassing him. Tide is having a good time as well. 15 CS on him, going for Meteor Hammer. I don't mind it too much because there's not many stuns that they have. You have what, the dual storm pool cookie, so he can easily stand there and channel. За 4 минут явсруу. Дээрээс шахалт явсаа оройцоо. Астра 2 спортоос одоо Станта спорт нь одоо Snapfire л байна да. Phoenix ирээд бол damage хийхээс өөр сонголт бол байхгүй. За Сомойл нэлээд гоё last hit таргаж байна да. Энэ удаа бол драфт бол чүд илүү орж ирсэн гэхэд бол буруудахгүй. Астрыг бол дутуу бол биш. Өмнөх геймдэр бол late геймдэр дутуу байгаадсан. Энэ удаа бол дутуу бол биш. За Wards татсан Soshback-лига зайгаа авсан. За Remnant тавьж байгаа дээрээс нь урдуу скиллийнхаа damage-ийг нас оруулаад амжиж байна Сомойл. 5 минут first blood гарахгүй явчихж байгаа юм уу? Угаасаа алах боломж алгал да. Дээр алчих ихээр стан байхгүй. Доор алчих ихээр Morphling-ийг одоо ална гэдэг хэцүү. Дээрээс нь Undying байгааддаг. Өөрөөсөө хөл алдахгүй бол тэр хоёрыг унгаана гэдэг боломжгүй. За арда. 2-3 стаклчлаа. За Plated бол Maestro маад. BK-битээ. Энэ гейм дээр Manta-тай тоглосон ч гоё харагдчихлаа. Тэгээ Manta авахгүй хаа. Авчих юм болов. За гол импилцээ. 6 хүрж амжаагүй байгаа Сумайл. За юу яаж буугаад ирсэн? Гэрнээ зөрүүлээ шийдсэн. Wards татна. Lion унжтэй. Remnant явуулсан. Lion-саа. Bolite 6 хүрсэн. Bolite дээшээ гарсан. Soshback класс нь ерөнхийдөө доошлох гээд байгаа. За Costa яв. Нэг явсан. За нааталтаа бүр стоп зогссон. Soshback-лигээ дуусгасаа. Kaka энэ чи зомбинуудад зурлаад double kill орж ирсэн гэж юу? Phoenix-ийн double kill орж ирж байгаа юм хта. Ирж Scatter Plus тэгээд удаашруулна. Тэг н өөр хийгээд их юм байхгүй 3 levelтэй. Үй Soshback лаацсан. Oh my god. Field crash хүрсэнгүй. Scatter Plus танд үхэх нь үхэх юм байна л да. За импилц Soshback. Өө дахиад Soshback лаацсан. Oh my god. Хоёр алдчих байна. За бидний нүдэн дээр 2 удаа Soshback алдаад хил аманд орсон юм шүү дээ. When they were making that rotation to the mid lane, so managed to get one extra kill out of it. Samael maybe could have gotten a kill. За маш их цагийг хожлоо доо сая Kaka. Болт бараг л нэг хороо зэрэг нэмээд дахиад нэг хороо зэрэг баг 2 хороо зэрэг баг унахаар их цаг хожчихлоо. За Raindrop-тай мань XXS-ийн хувьд бол Morphling эсрэг тоглож байгаа учраас ерөнхийдөө авцсан байгаа даа. За 7 минутын Wisdom дээр Scatter Plus орж ирсэн. 2 support нэрж хагаад Foil гээд үтсэн Arcane рүүнтэй андинэ. За Wisdom рүүнийг авцсан. Юу яаж буугаад ирсэн? DK-сэн, Phoenix-с DK-сэн, TP out. Стан байхгүй. Амжилттай осоо. За 3 батрын ротеш орж ирэл. Undying гэдэг батрыг алж чадахгүй TP төлчлээ. Дээрээс нь Wisdom рүүнээ алдчихлаа.
За Bright хөдөлгөөнч маш гоё байна да. Ерөөсөө дутуу харагдахгүй байна шүү. Бараг илүү гараад байгаа юм шүү. Waveform Kaka. Press the attack and with a cookie gets away, has that salve, he'll heal up. Какан ч унаж явсан байна. On that one. He really wanted to move forward. So what's he gonna get at? За 8 минутын power өндөр яах лээ. Spark of courage, no surprise. Okay. So Ямар нэгэн гаргалгаа байгаа байлоо. За Сумайл доошоо. Phoenix доошоо. Ball ID зурсан. ball lightning. Ooh, За дээр гарсан. and actually the regen. За Imitat шууд авчиж байгаа юм байна. More Regeneration rune байсан. Ooh. За нарын энэ stack гэж хийн хийж авах вүлээ. Та хэд Meteor Hammer-тай тоглож байгаа юу? Meteor Hammer-тай тоглох хэрэгтэй доо. Build damage байхгүй. Bright-аас. Meteor Hammer-тай таад гарч ирэх хэрэгтэй доо. За Mono Power Treatment ерөөсөө Facebook-ээс ч аваагүй шууд Maestro матгцсан юм байна. Ерөөсөө угаасаа намайг яаж чадахгүй л гэж байгаа юм байна дөө. Meteor Hammer атгсан байна. Irving. Fuel damage байхгүй ч. За инхээр Deadly Tower ерөнхийдөө 11 минут хэд бол унах нь бол ойлгомжтой. Угаасаа Ice-аар унчих юм байна. За Сумайлч аршаагаар фармлчихна. Голд 2 спорт нь XP-г аваад зогсчихно. 2 спорт 6 өрсөө хойно Astras хөдөлгөөн ийн. Тэрнээс наал бол ерөөсө хөдөлгөөн хийхгүй. За Mono-гийн Rapture-ын дээр нэг гүүж үзүүл үзгэлээ. Үгүй бол тэгээд хийхгүй юм байна да. Сумайлын хувьд бол Falcon Blade-тэй тоглох бах. Kai авах нь ойлгомжтой. За энэ stack гэж Phoenix авах юм байна да, тэ. Diffuse Blade нь тэгээд бэлэн болчихж байгаа юм шүү. Ингээд авчих юм уу? Оо зөө. Оо зөө. Оо ямар давруу юм бэ вэ? Хөө. За Diffuse Blade нь бэлэн болоход одоо хуудас аваад л болчихж байгаа юм шүү дээ. Явах юм болоо гэдсэн чинь. Панго ирээд авчдаг юм байна. Яа, Исаш багтал хатуу орж шүү. За double damage. Орох юм бол импилдүүлэх гэдэг, хекстүүлэх гэдэг. Дэнай орж ирсэн. За тайд, дээдлийн таврыг унгацсан гол дээр ирэх гэж байгаа. Meteor Hammer-тай. Голын таврыг бас унгаана. Support 6 урж амжааг бай. Phoenix 6-тай бол бас арай өөр байх гэдэг. За Fire Spirit явуулаад. Creepy-гийн цэвэрлэх харалтлаа. Хийж чадах нь чадах нь. Дахиад нэг Исаш багтал үзүүрт нь ороод наа. За 2 бац smoke дараа доошоо хөдөлсөн дөө. XXS руу. Гол Pangого харуулж байгаа тал доошоо явчлаа. За 2 спорт нь байхгүй болсон шүү гэдэг мэдээллийг авсан учраас хойшоо орж байгаа юм байна. Тавар харагшаа. Meteor Hammer build. So pipe next. Obviously we talked about the Lincolns, you've got XXS. This is much more. За Irving харагдах юм бол Rapch зоолгоно гэсэн. Доороос Twin гэж ардаас нь 2 support гараад ирсэн. Бод ID зурсан. Шууд хийгдсэн бүлүүд right тавьсан, импилсэн. Side store нөө cookie үзсэн, move speed маш удаан байгаа дээр бод ID орж ирсэн. Last hit-ийг нь хийгээгүй. Mono юу Сумайлоо. За Mono хийж байгаа юм байна. За хаалгаар ороод өөртөө буруутчлаа. За Blood-ыг унгая гэж бодож ирсэн баха. Impel хийсэн дээрээс Ravage Meteor Hammer кастлж байгаад. Blood-ыг унгаач гэж бодсон болоо. Boost авж байгаа. Boost-нээс гадна дахиад нэг багц үйлчлэгээ тавьсан. Багцоо. Нөгөө нэг автотон дээр орж ирсэн бэлэгний айтемнууд байгаа штэ. Тэрийг 13 айтемыг авах боломжтой тийм багц үйлчлэгээ тавьсан. Тусдаа үнэлгээ тавьсан тэр нь. За 12 минутаар доор гарсаа. Ардаа 2 бат smoke таагаад байгаа. Field rune. Mortimer гэж боол айдаг Warts тач амтсангүү дээ. Сумай shield rune асаасаа.
За ролн дээр мөргүүлээд байгаа шилд рүү дуусах гаддаг. XS-с хүрээд ирсэн өндөрлийн томстон тавчаас дайх боломжгүй. Гастсан, кукицэн дээшээ гарсан. За өндөг бэлэн. Өндөг бэлэн голын замын тавар унах гад байдаг. Дина хийчлээ. Өөх. Ва. Хажууд алгаа. You might get ruptured, you might get pulled by storm spirit into any kind of a follow-up spell and you're gonna die. За метеор хаймны эффект 2 орж ирж байна. 13 минут гэхэд 2 таврын унаг гацсан. За Phoenix энэ Diffuse Blade мэлэн баса. Одоо ерөнхийдөө бол нэг smoke явах бах. За тэгээд энэ дайн амжилттай очил лайны блинк бэлэн болно. Дагаад дахиад нэг smoke-лно. Дээдлийн гурвалжин жижиг гурвалжин эзлэн жижигтлэг нь. Тэгээ шөнийн рошоныг зовх гэж үзнэ гээд Bright-тэй үед бол хөдөлгөөн бол маш гоё харагдаж байна яг одоо. Хажууд байхгүй шүү анаа мэдээ. За энд Hortus линк орж ирж байгаа. За XSS-д бол Blade мэлэн лотуснуудыг Greeting Lotus болтол нь томруулсан байгаа. Араас нь блинк оруулж ирнэ. За энэ линктэй олчоор дүүлт гэж байгаа асуудалтай болчих юм байна. Линкингийг гаргах юм чи юу лээ? Vortex байгаа, Rapture байна, Duel байна. Gash байгаа юм байна те. Оо юу вэ? Энэ талтаа ярьж байгаа штэ. Буруу талд нь ярьж авч гинэ. Бурхан л скилтэй юм штэ тарах. За боодайт Duel орсон, Warsaw татсан. За эхний эжент Phoenix бол унсан. Цаана Imitator TP out хийжсэн. Амжилттай гараа авчиж байгаа юм байна. Kill ярьцаа 4-2. Смойлд бол Witchblade, Falcon Blade-тэй тоглож байгаа. Линкэн гаргах жоохон асуудалтай байна да. Team Right-ас. Чи Astras. XXS баг өөр дөр хайван салбартай болт юм аа яа. Эний. Extreme Azra 2-ыг хийлгүй байх уу? Нэг юм идчих цай гарах нь уу? Ярээ суугаад хахаар амар өсөх юм аа. Идэх цайгаар бол идчихэд л ичмэрээдэг. За 3 матрис смоктой. Дээшээ өсвөл юу яаж хүлээж байгаа? Смокын задарсан Сумайлыг Болайтыг зөрөө өөдөөс нь Vortex татсан, дээр гарсан Hexтэй, Gasцэн, Ravage орж ирж болно. MP 2 одоо дээр Ravage орж ирсэн. Mortmore-кис орж ирж байгаа. Сумайлэгтэй сэрсэ, Adaptive Болайтыг Line-ыг нь унгааж гараа явж байгаа юм Сумайл. За гарсан, дахиад зурсан. Хойноос нь 2 зомби, 3 зомби, 1 2 ой, Исош баг, Shield Crash унчиж байгаа юм байна. Сонсоё. За киллер за 5 4. Тоглолтын 15 дахь минут. Би бол бондогроо дэмжиндэ, шинкүүгээл дэмжиндэ. Бондогроо баг дэмжиндэ бро. За Rapture за дүүлээ бариад авсан. Rapture дээр дүүлчих хэрэг байсан уу? Жохон гүйлэхгүйсэн юм бах та. Дүүл дэмэж авах боломж байлаа штэ. Тэр авэжгүй батар. За мэдгүй. Араа яраад л дүүлчих шиг болох юм сая. За Blood бол энэ геймийг хожиж өгөх баатар шүү. Үнэхээр л Blood бол ерөөсөө энэ геймийг л хожино. Дараалын Thunder орж ирэх үү яах вэ? Tide бууж байгаа. Цаана Phoenix-ийн Hexтэй бариад авсан, Thompson зооцсон, MP-лсэн. Presta attack өгөөд хүнээс ирээчлээ. За Phoenix-ийн хувьд бол бүр хайц зүүнтэй байсан мань Sosh Bag-лигээ дунд нь алхаа ороод ирсэн, Roddy Thunder ирсэн. Bolite-ыг өндөг дарагдсан, Imitator унсаа. Дахиад нэг л байна уу? Vortex Center байгаа юу гэсэн. Тэнцээ Thompson-тай гэж болиё гэж байгаа юм байна. This seems to be winning formula for Aster.
It's not an easy game for Lion because they don't have any kind of save available for him. I see Undying trying to buy Shard off his own. There's going to be Tormentor available in 2.5 minutes. So look at the item build queued up on Undying. Blink Shard. That's it. So whoever gets dueled is going to get jumped in, put into Tombstone. But Herving's got the same thing. Blink Shard. I don't know how much time they have. Because Undying's not getting any kind of... Yeah, actually both supports on the side. Phoenix-ыг харсан байсан бол унгах байсан да. Энэ хорд инвэ зурт нь ямар амар юм бэ вэ? Яаж иж байгаа л нэг рүү гараад ирэх юм? Ямар амар фарналт юм бэ? За бол IT World статса. КК. Ээлтэй гонигтай мэ. За ард нь дүүлсэн авар хэлмэг оцсонсаа. Хоёулын энэ унгаа чаацаа. Левэж жоох оройтсон. Метеор амар дарсан. Үе КК гэдэг ямар гонигтай юм бэ сая? Скатбласта төрүүлж игээд үгийг алдчих жоох юм. За тэгээд сохорсон жавшиг гэдэг нь боллоо л доо. Шууд 2 батраалаад дээрээс нь дүүл дэмэж аваад. За Эрвингийн дараагийн айтем Блинк юм байна. За хортос BKB орж ирнэ. Ер нь бол хуучны морф шиг болцсон байгаа даа штэ. Илүүш мэлүүш үлдээдэг болцсон. За сумайд пингс ball lighting. Дахиад ball light-ыг зурна ойлгомжтой. За линкинг гаргасан. Дүүлдэж болно. XS дүгсөн. DK-ц ороо шууд дүүлдсэн. Өндөг дарагдсан. Өндгийн андагийн ганцаар зөхөд байгаа роо шивдэлсэн байгаа дэдэг. Мортмент кис орчихсон. Оройтсоо. Морти жоох оройтсон. За гэтээ өндөгний стандартээс андагийн унах боломжтой байгаа даа. Андагийн бол унах нь ойлгомжтой юм байна да. За сумайд бол жоох мананы асуудалд орчлоо. За XS уушаага бэлэгдээд орсон. Өөр элминг оц бүр саагууллаа сая. За равчин дээрээс нь гүйсээр гоод лай унаад өгсөн. Ёо. The lack of control on side of Bright is really showing in this game. They like Lion dies every single time. He has 7 deaths to his name. Nowhere near the Blink Dagger, and Team Master having a pretty good understanding that he needs to die first. Oh, Region Rune picked up by sonsoё, so he doesn't need to go back. And the stacks that were made. Тамаа үхэг байх хэвээр доо. Нэг зүхээгүй дээ те. Тэг санагдах юм. Doesn't feel great. За XS хайм салбарт авах нэ. За тэгэх хаа линкэн гаргахгүй бол. Линкэн гаргах юм байхгүй. За газ торимтор авчиг гэж байгаа маань. За блад үнэрлээ. Кард нь яаж лайнер унчлаа. Андагийн дээр унсан бол уг Томстон дотор хүнээж ихэд дүүлэн дээрээс уг нь авраадсан бол те. За өөрөө худалдаж авах юм байна да. Худалдаж авах хэрэгтэй болчихж байгаа юм байна да. Андагийн гээд бол. За нөгөө талд бас Томстон унж байгаа. За XXS авчлаа. Өөх. За өөр хэлмэг оцсон. Крипин дээрээс нэг армор. Баатар онох юм бол 5 армор бэлгэнд өгөн. Тэгээ duration 8 секундын үйлчлэлтэй. Ер нь бол маш танки болно гэсэн үг. Маш өндөр армортай л зодтолтно гэсэн үг те. За бүгд линк авах бол болохгүй гэсэн. Плад SC2 байгаа даа учраас линкэнтэй давахгүй бол хэцүү байгаа даа. За энэ тайди. Карт нь ороод ирсэн байна. Хин дээр зүүхэж байгаа бол плад зүг орчих юм штэ. Нэрээ. Плад шаарда зүг орчих юм штэ.
Тэнгүүд плат ч нөгөө нэг гүүж чадхаа болно. Дээр нэг юм дөнгөлдөг болчиход байгаа шүү дээ. Хайд явд бол. Хууч нөгөө шарт нь импэлдэг байсан тэр нь болоод дөнгөлдөг болцсон байгаа даа. Айк майкендер бол маш л гоё юм лээ. За энэ рошоонод л бэсийн гадналын бүх таврыг нь аваад хай грам зөхөндөө 2 дахь рошоон дээр л дуусан да энэ гэн. 32 гэтэл дуусах хэвээр. Би бол тэгээ хэлсэн байгаа даа шүү дээ. За Сомалийн BKB арай бэлэн болоог байна. 1000 гаруй голд туу. За моногийн дараагийн айтм аяг нэм. Ер нь бол хамгаалттай шилттэй болно гэсэн үг. 3 дахь скиллтэй нь ерөнхийдөө бол маш холбоотой. Just continuing to farm and hoping to find pathways out of this disadvantage. This is the second smoke Astrid used in the last 30 seconds or so. They're still hunting, trying to find anyone. Might catch imitator. Imitator's got blink, but I don't think you really want to be making that jump. Not on Bloodseeker. I don't really think, either of them want to go for this, Irving included. За Какагийн морти жоох оройтод байгаа да. За смокт гот нөгөө юу. За тийм байна. Дөрвөн баатар смок хийж байна. Брайтас. Яах ч вэ? Доотлын тэр хоёрыг зохих юм бол үзье гэж байгаа юм уу? Артаас нь үзье гэж байгаа юм бах та. Тийм л юм байна л да. Шаардлахгүй смок шиг санагдах юм да. За тэгвэл модайтыг орж ирсэн. За Томстон зоож байгаа шүү. Хүнээ чигцээ. Мортморкис орж ирж байгаа. За маш гоё авралт гарчсан. Гарч ирээ шууд Равэж их ёстой Ирвинг хийхгүй байгаа даа. За өндгийн зохиол дуусгасан ямар тач Равэж орж ирсэн. Дөрвөн бат Равэж дунд моно зохио яваад байдаг. Как гэлэм өмсөд амьдэрсэн. X-ээс унж болно. Over helming одсон дээрээс armor-ны эффект аваад амьдрах гад байдаг. Morphling унаад гснанаас Isosh Bucket орж ирж байгаа. X-ээс унсан моногийн triple kill. За хөөсөө Blue-Tide Wish орж ирсэн. Ирж чад импэлсэн. За хоёулыг нь үнэрлж байгаа. За болий гэж байгаа маань. За саяны Томстон бол маш гоё байлаа. За ингээ Бладыг яаж чадахгүй гэдгийг одоо ингээ харцлага л да. Эмпэл. X Isosh Bucket Онса тэнцээ варттай гинэгүй буруу таасаа нөгөө талдаа варттай. Доор газрын варттай. Буруу таасан. Дайна бүр маш гоё хийлээ. Rapture наан Pango дээр зоосон юм байна. Тэнгүүд Pango шууд геймнээс гарчихлаа байгаа л да. Оо, Томстон зомбинууд бүр яраач. За моног ягны бил юмсан дараагийн айтем бааш. Level 19 Bloodseeker. Oof. Hey, he's moving. And GPM is moving, and so are his feet. How fast he is. What do you? I just don't know what you do at this point. За хайграм зохиг нэ. Эц минут байгаа. Равэж байхгүй. Өөрсдийнх нь бүх том скил бэлэн байгаа даа учраас шууд зохиг гэж байгаа юм байна. The high ground with more than a 2000 net worth lead, so doesn't seem as dangerous. Заараас нь тэгээ Sunray del press attack өгөөл. Моно чөлөөт зохино л доо. За Rapture цаа Томстон зоосон өндөг орж ирсэн. Mortmore-кис орж ирж байгаа.
За дотроос нь гараад ирсэн ирэн гэхдээ уусаа. Ролл танд шивдсэн. Shield crush амжилттай болсон. Гард нь бол IT Сомайл орсон. Electric Ward татсан. Imitator-ыг унагаах гэж үзсэн. Damage нэрээ өсөн. Visosh Buckle дөрвөн баатар дээр өөрийнхөө Force-д XXS гарсаа. Glitch-д тохиод Agnemasаас Mono. За Aids нэг удаад унсан. Scatterblast амжилтгүй болсон. За XXS over helm-г одсон дээрээс Imitator-ыг унагаах гэж нэг үзсэн амжилтгүй. За дахин нэг Visosh Buckle. За одоо хийх юм байхгүй. Team Bright-аас. Fight төрөх юм бол Ravage-тэй. За Crystal юу хийж байгаа? Hexсэн, Mana Drain, Ball Lighting, Electric Ward татсан өндөг дарагдж өгсөн. Sandra хийж байгаа Imitator унсан, Sumai Last-ийг нийсэн бол Dotler Axe-ийн зохиол гэсэн Team Aster. За энэ ч л одоо Aster шүү дээ. 13,000 net урд илүү. Нэг иймэрхүү драфт хийгээд нэг ингэж нэг тогломоор доо. За одоо голын тир хоёрыг нь ухаж болж байна. За үгүй гэвэл дээдлэн лэнэд цаа дээгүүр нь гүгээд ороод иж болж байна. Том гурвалжин нийслээд. Гол руу тэгж хүчлээд их шаардлага бол харагдахгүй байгаа даа. Дээдлэн лэнэд цаа дээгүүр нь турж орж ирэл. За 28 минутын Wisdom руу нь гарцсан байна да. 14,000 net worth lead for Aster now. And these fights are just going to continue to get harder. За Killer 18-7, 14,000 net worth илүү. Aster. I get it, but I also don't even like it. За Somaiлийн дараагийн item Sanj гинэ. If you have Aeon Disc, you get like Ravage, Anchor Smash, Meteor. You might not deal any kind of damage, or you're gonna stun them. It's gonna be some kind of a save. Even if you get saved by a Tombstone, you can still like get stunned for like 3 seconds when you get out of the Tombstone. Right. A lot of AN discs. Looking like Lions going for one too. За голыг нь л ухъя гэдэг энэ да. Илүү байгаа юм шиг тэгээд одоо болно л доо. The 4-blade build. It's a lot of damage. Just like if you manage to reset, Witchblade is on low cooldown 9 seconds, then you have Enchanted Quiver on 4 seconds cooldown. So every single time you hit someone, that's like 500 plus damage just from one hit. Какаг TI ауратай л гэдэг ингэнэ. Аура зүйлчлэхэд дахиад 3-4 гэм байна да. Хол байна да хол байна. За смоктой хүн ороод ирэх юм бол шууд дандан ингээл чийл гэж байгаа. Сумайл тийш ороод байх хэвээр. Сумайлыг харсан да. Шилд рүүнтэй. Яагаад энэ ч цагуудад байгаа юм бол дээгүр ягаа гүхгүй байна. Ирэхгүй газар цагуудад байгаа санагдаад байгаа юм уу да. Дээгүр ихээр дотлын map алдчихна. Аль нь фармлах цай гараад ирнэ те. Тэрийг бодож л байгаад байна л да. Түүнээс ч өөр чинь бодохгүй л байгаа л та. Том гурвалжин эсвэл эзлээд авахч болох л. Яг Астер хит хожиж иж гэвэл за одоо энэ багийг хожоод заяа. Дараагийн шатанд Team 0 гэдэг багийг хожоод. Тэгээ Apple Bracket-ийн файналаас бууж ирсэн Extreme Azure Ray 2-ын хожигдсан багтай Lower Bracket-ийн файнал дээр тоглоод. За тэнд хожоод. Тэгэхээр Grand Final гарч ирээд дахиж хожоод. Тэгэхээр яах нь вэ? 1 2 3 4 хожиж иж. Яа. Болох нь дээ. Энэ тоглолтоо нийлээж үү дээ. 4 best of 3-ыг хожиж иж. Яа ирэх авна. Маш хол. За Роша түрх götдэг. Team Bright-аас 5 бат smoke дараад хөдөлсөн. Астрив бол map эзэгэнсэн. Рошаныг ойрлцоо. Хүлээж байгаа. За тэр талаас орж ирнэ гэдэг.
Пинг бол хийгээл байна. Скант нь хуарцаа. За тэрүүгээр явж байгаа гэдэг мэдээлэл авчлаа. Астрынхаа. Imagine they swipe this Roche. If somehow they were За 5 бац смок Астраас. За Панго харсан. Бол айти зурсаа. Ороод Ворчсээр лайныг татсан. Импилдэд амжицсан шүү. За өндөг шууд анхаас нь сонголтгүй болсон. Хойр төвд бол өндгийн зохиол зогсож байгаа. Моноёс Равеч хийх орлого араас нь байна уу? Ирүнгээс байхгүй. За дүүлж байгаа хойр төв шууд унгаас нь Томстон. Досно Phoenix, Исош Баклигэд унаасан. Triple kill Кукиц лайнаас байбек дуурсан. Равеч хийж чадаагүй ирүнгийн хувьд бол энэ ч ингэж үхэж байгаа юм байна. Моногийн Godlike хэсгийг дуурснаар 23-8 гэсэн гэлээр цаатай. Энэ тоглолт энэ үрээд баг дуусч байгаа юм л да. 33 минут болцсон байна шүү дээ. За эцэстээ чистер ошаа. Хакка чинче бүрэл дээр урд гараад ирсэн. Up onto the high ground they'll go with Snapfire leading the charge. Still a tier 2 to take as well, and Sumail's going to take care of the creep wave and push that in. Maybe one last defense, but down 22,000, it's a very uphill battle to climb. Равечтэй эвгүй дайвал бас эвгүй. Maybe after last game the feeling is there that they have to play ultra safe. За Моногийн дараагийн item IBS plate Blink-д ороо ирсэн байгаа юм байна. За хорт бол айдлаас аваа. Тэгээд Айвс гэдэг. Энэ геймдэр бол агны мод уусаа ямар ч үйлчлэл байхгүй л те. За Астраас Смоксоо. За ороод өвөлдсөн Томстоныг зоох хэвээр. За хүн ичгээд амжсан Мортморкис орж ирсэн. Ойлгомжтой. За Томстон дотроос ирүүн гараад ирнэ. Санраа ийсэн. Андангийн хувьд бол унадсан. Томстон хүртэл унж байгаа. Лишэтрийгээд Манадрэйгээ зогссон. Имитаторын хувьд бол хангалттай их импакт үзүүлж чадахгүйсэн. Тайд бол ард нь унаад гисэн. Ravage бас дахиад хийж амжсангүй. За ингээд доотлыг нь бүтэн ухаад. Гол руугаа дахиад гүүхэндээ. Унсан 3 баатар гуруула үлтийтэй байсан. Flash Golem, Finger, Ravage гэсэн 3 скил гуруула байсан. Айл алиг нь дарч чадаагүй. Унаад гисэн. Ер нь дарахыг ч хүсээг бах уу баг. За Soshback тэгээд юхнийг Storm-ыг манаг болгоод наа. Моно баг чийсээ өгөх юм уу? Томайл. Өөртөө хадгалж ирснээс баг өгчмөр санагдаад их юм. Тэгээ Сомалийн хувьд бол Эйдстэй учраас тэгээд бас чийс нь бас Моно дээр байх болохгүй маа ячтал. За дээдлийн лэнийг урагшлуулахгүйгээд жоох оройтчлаа даа. Яваад өглөө. За 4 баатар смок Team Bright-аас жижигэ бичдэггүй. Сүүлийн баг 10 минут нэг ч kill хийж амжаагүй. Team Bright-ийн хувьд бол smokes in terms of like even seeing anybody. On a bounty runes picked up by Pichu and I'll pick up a wisdom rune. They do see the tormentors up, but coming down towards mid or top is the side of Aster. Pichu has a refresher. Refresher hacks 36 minutes plus a shard. За тэнд юм болоод энэ гурвалжин дээр Ravage орж ирсэн үү? Тийм байна да. XXS Priest attack өмсөд өөр хэлмэг оц унгачаад л үхээд өглөө. За боодоо тэгээ зурсан. За Age-тэй учраас эргээ төрөх боломжтой. Блад жоох хоолоогоод байгаа. Одоо л гүйж орж ирж байна. Ravage зоох боломжоор нүсэл Лишэдэр хийж гад Thompson нэг удаад унгалсан. Ball lighting, Wards-аар татаж болно. Ravage зоолгосон байсан. Phoenix унах нь ойлгомжтой унсаа. За ямар ч нэг удаа Элсиг унгаагаад бүх скиллээ золон барин байж
Элсийг унгаагаад л араас нь тэгээд пангого алдчихлаа. Тийм брайт одоо өөртөө овер орсон юм аашаа. Жижиг бичдэггүй шүү. Стил найдлага байгаа л гэж үзээд байгаа юм бах та. За энэ торментор дээр үзээ байна уу? Томстон уншиж байгаа. Анаа ингээр унлаа тэр цаана. Шарт нь сумайл дээр ороод ирлээ. За Storm-ын шарт бас гоёо. 3 дахь скиллэнд нь ерөнхийдөө бол үйлчилж эхэлдэг. Bright угаас овер орсон л юм байна л дөө. Оо, refresh text. 2 өндөг дарна. Яа. Нэг өндөг нэр амьдэрч чадах юм бол хоёр дахь өндгийг дахиад арах юм шүү. За тэгвэл тийшээ дээр орж ирсэн. Ард нь андаа ингээд vortex-оор татсан байсан ингээд. Бас 2 болж байгаа. Сумайлын үед бол орж гараад. Рэжтэй байсан уу сая? За байбекийг буудаж байна. За дөнгөлцсөн байгаа. За хекссэн. Прест атакуг сэрэг чинь бод айтыг орж ирсэн. Хортөвд бол wave form игээд хөл халтирж байна. За refresh дарсан байгаа өндөг бэлэн. За тайд унах юм бол dieback. Lion уна dieback. Undying уна dieback. Гурван баатан dieback байхгүй. Уралчингаа скант ч угаасаа байгаа нь ойлгомжтой шүү дээ. Юуг нь скант бэ? Санраа хийсэ. Ард нь хекстэй Storm-ыг барьсан. Fingers-ээ. Сумайл үхтэй. Долоодранцыг хил алдчихлаа. Өндөрлөгийн Томстон. Зохил гүй. Какаса яагаад зөксөнгүү? Кэнселчлаа. За равэж орж ирсэн. Ард нь моно. Дөнгөлүүлсэн байгаа равч доосоо. За зомбинууд зураад хөдлөгдгүй моног. Үгүй дик хийсэн. Кака өгөхөд өгсөн. Энэ чи юу болоод на за хексцээ. Ард нь XXS-ийг барьсан. Swashbuckle даваад хийсэн. Нэг зөвхөн дэлүү хийж байгаа. Rolling Thunder шивдсэн. Моног үүдээ бэлэгтэй гараа авсан. First-ийн эффект орсон учраас муу спид дэжгүй байгаад байна. Юу ээ? Өөрийг нь бас үнэрлээгүй гэдэг. Oh my god. Какасаа зөхгүй канселчихын. За. Сумайтыг ямар гоё барьж авбаа. За ингээд энэ гейм овер гарсан байт юм аа гэж. Нэр өөртөө овер орсон юм шиг гэсэн чи. Овер хандр гэсэн юм байхгүй нэ гэсэн шүү дээ тий. Like his life is getting drained by his own abilities, and then your mana is getting drained as well by Lion, by these swashbuckles. Kaka will pick up the shard. За Kaka дээр шарт орж ирж байна да. Kaka gets the shard. That's the upgrade to the. За Астас 3 бат смогт арсаа. Morph is the only one really sticking close, although Phoenix he's got some decent gold. He's got Basher and Roach is up in 2 minutes. За дахиад Рошо үлэндэ 2 минут гарна дутуу Рошо. За юу яаж юм баг нэг юу л юм уу эсвэл Iron Disc юм уу авмаар л юм байна да. За practice 5 бат смогт арсаа. За үзье гэдэг байна. 2 ravage-тэй болсон. Refresh-тэй. За энэ үртэл ирснийх энийг бол Bright хож. Баг. Хож. So that's 650 plus refresher, that's 1000. Maybe you use like anchor or anchor smash. So you'll have enough mana, but don't. За Какагийн хувьд бол ерөнхийдөө late game бодоод таалантад авчжээ.
Баруун талынхаа лиш шредерийнхаа таалантуудыг ерөнхийдөө авчиж. Okay. 20 үрчих юм бол үндсэн цохилтоор зохих учраас. Pipe is saved after the second ravage. I feel the brain smoking. За андын урд ороод ирж байна. За Коста юу? Айн дисктэй флеш голем Томстон зааж байгаа өөрөө дотноо орсон. Том ингээ унаад өгж байгаа юу лээ? Юу лт вэ саяных одоо? Дайбек болчихлоо шүү дээ. За рефрешэ дараад амцаа. Престатаг өнгөд шууд өндгöd дарсан. Равэж орсон. Хоос равэж болсон. Дүүлэлцэн байгаа мортлингийн биг би дарсан. Бод айтыг сумайд орсон. Мананы асуудалтай өндөрнөөс орж исэн. Хаас 3 дахин нэг равэж 5 матрын равэж орж исэн. 90 гэхдээ унах нь ойлгомжтой кук ийдсэн. Дууссан баха. Моногийн трипл кил. Үе. Юу лт вэ саяных одоо? Ямар шаалт вэ гэдэг шиг. Андай what the fuck? Байбек байхгүй зүгээр л ороод. Байта пангого уртаа оруулах юм уу? Заац. Дараагийн гейм уу? Дараагийн гейм Extreme Gaming болон Azure X Upper Bracket-ийн тоглолт байгаа. Байбект. За ингээ 3 талаа алцсан. Одоо аваачих жоохгүй шүү дээ. Энэ ихтэй 3 тоглолт гарахаар 3 дахь гейм орж ирж штэ. Лавгд орчоо. Сач багийн кол авах л та. За чи дөрүүл орчих марчих гэдэг. За. За гараад Рошон авчаад иргээд түрээд ирэн дээ. Астрас. За ингээ хожих шанс бол байхгүй болчихж байгаа маа гэж Брайтт. За хоёр авчир идэг болсон. Одоо линк ямар ч хамаа авахгүй. Phoenix-ийн өндөг даралт бүр ямар гоё байваа сая. Маш гоё байл шүү дээ. За эцэг нь моно аваад. Чисиг нь Storm, Agnemig нь юу яаж юм буюу Phoenix авч байгаа юм ба те. За Supernova дээрээс 13 удаа зохиулдаг болно. Ер нь бол өндгийг зохиж унгаа гэдэг бараг л боломжгүй болчихлоо гэсэн үг. They've hit that point where they've gone over 1K net worth per minute. Yeah, the game should have officially ended as soon as they hit that, at least in my book. It's almost uncomebackable. Is it just in yes, uncomebackable. Is it just auto ending if that happens? Yeah, it's counting down from you see GG on your screen. You have to click accept. If you don't, you're still gonna lose the game anyway. Well, I'm just saying if it happens at the second there's a 1000 net worth lead per minute. За buyback status-ыг бид нарт харуулахгүй баг та. Bright ч одоо buy-ууд нь байхгүй дээ. Icon-уудын ард нь бол buy байхгүй л гэж харагдаад байна. Морфлын ганцраа buy-тай л харагдаж байна яг одоо. За Somaliч агнемтэй Vortex-эн дээр яа татах уу? За бод IT орсон. Шууд X-Cast тав орж байгаа. Өндөг дарагцаа. Somali Prestatakas ирсэн, дүүэл орж ирсэн. Morphling урган ойлгомжтой болоо гэсэн. Thompson зоож агаад хүний дотор ч гэсэн Warcer 3 баатад татсан, Roll шивдэлсэн байсан. Андины тэнцээ унж явнас Ravage 4 баатар дээр орж ирсэн. Phoenix унаад өгдөө дахин нэг Ravage орж ирсэн 4 баатар дээр. Mono H-ээр нэг удаа унсаа. Somali Cheese байхгүй, мананы асуудалд орж ирсэн. Исош багтлан дээрс бааш орж ирсэн. Prestatak үгсрээс BKB байхгүй. Моно жоо юугүй л орсон. Vortex 3 баатар Somali саагуулсан гэж дунд нь Somali Healing Spree GG орж ирсэн. 44 хэсэг л ярьж та 53,000 net worth илүү хийгээд 47 минутан дээр. Team Master.
Хоёр гейм ялагчаа тодорч байна да. За тим амархан бол байхгүй нэ. Тим амархан хожил бол ерөөсөй байхгүй нэ шүү. За ингэснээр хэдүүлээ 3 дахь геймийг үзэх нь ойлгомжтой боллоо. За тэгээ үзэж байгаа за лайк гэдэг хамаартуу. За мэдээж. Тэрнэл таталтад хийсэн хэвээр байгаа шүү. 1x Tokyo-гийн пэйжгаа бичээд тэрнэл таталтаа бол хийлгээрэй. За тэгээд хэдүүлээ 3 дахь геймээр л гейм л үзэх нь дээ. Тийм тэгээд бас tax max төлж болж гин. Тэ? Өстой юу вэ? Bright try to go for and didn't happen. Like Monet completely popped off. Like he didn't die a single time this game. 17-0 and 13. What a performance on him. Yeah, he went to that early Maelstrom, no boots, so it was all farm and no fun. It was just farming for him, and it turns into just him having a massive for everybody else. And you talked about it a couple times, where it was just like, all right, well, what's really hurting them for the side of Team Bright is the lack of lockdown, and it was very evident in a lot of these fights. Every single time Lion gets jumped, you can see here as well, same story. Sonsoё has his number throughout the whole game. Some good saves coming out from Undying with the Tombstone, Blink Dagger after that, but you can feel that they lack damage. Like, you save them so many times. This Tidehunter got initiated on by XXS. It sounds like super YZ going for it to put them in a bad spot. Like, you know that others need to be close, and as soon as they use their abilities, they're gonna lock them down and put Tidehunter in a spot where he doesn't want to use Ravage because fight's already over, or they have their BKBs available, and then you need to choose. This was, I think, the best fight that Team Bright had throughout the whole game, because they managed to kill 3, almost 4th guy. If they managed to kill Monet, that's a big chunk of gold, but I don't think it would change anything. Yeah, they were just so far behind at this point. 27,000 net worth behind, and they were 31,000 when the net worth behind when that fight started. It was a rough game, and I understand the point of this Tombstone and the saving with it, but it felt like it was so counterintuitive at times. Like, yeah, you throw the Tombstone, he survives a little bit longer, but then you get stunned and you end up not able to really do much of anything. Yeah, Pichu also had extremely good game. Like, some of his initiations with the Hex itemization as well. I mentioned Kaori because he's the one who started this trend. It looks really good. And also changes to Phoenix. Now that Sunray gives you that 10% per second evasion, that's really good. Miss chance. So you can use that, and it works with the eggs. So one of the reasons why we haven't seen these eggs being killed, even though you have a lot of attack speed on Morphling, other heroes kind of don't want to do it, and also they're either dead because the fight already started, they got jumped by Duel, or they got jumped by a Storm Spirit. So they have to scratch it. Team Aster managing to get the dub in the second game, and they are, after all, a more experienced team. So let's see how Team Bright is now going to adjust in this third game. Yeah, Monet definitely the MVP of this one. You could see 17-0 and 13. I mean, Sumail also dominated his lane, had a massive lead over mid. Eventually, Phoenix did a good job of coming back in terms of net worth for a little while, but Sumail, of course, as you could take a look at the differences between the two of them, it's so far ahead at that point. Yeah, we've seen Sumail Storm Spirit so many times. It's nuts how well he performs every single time he plays this hero. And again, in this one, showed the true strength. Whenever he plays it, 13, 12, 22, all over the place. He's involved in 35 kills out of how many total? Do the math quickly, B-Cup. 30, 40, 35 out of 40. 40. I got you. So, yeah, very active, won his lane, and decided to move around the map, find Lion every single time. I don't think they're going to go with the same support duo. I feel like after playing a game like this on Imitator, you need to play a different hero. Yeah, and I think they need to also remember just how bad the lack of lockdown was for the side of Team Bright, that you really need to focus getting a bit more control in your lineup, because then you end up in situations like this where you're just dealing with the fact that you have nothing to hold these heroes down, and they had free reign of everything they wanted to do in this game, which was just
devastating, right? Pretty much. So now they need to scratch it and pull off their best strat, their best draft, because this might be the last game for them. Yeah, definitely might be the last game for them here. As it's tough, it's rough. You hope it's a fun one when it comes to game 3, but you never know. You never know, especially after a game like that where Aster, it felt like they just dominated that game from start to finish. So we're going to be back with that game 3 in just a moment. So I hope you guys are ready for a fun one, because so far the series is a lot closer than maybe a lot of people would have thought. But game 3, I'm hoping, is a nail biter. I hope it's really close between both teams. And we'll see you guys in just a moment. We'll be back in a second. Stay tuned. Every day for 3 years, a secret team met across Europe to hack one of the most technologically advanced cars in the world. Meet the Deloitte cybersecurity team that developed new state-of-the-art automotive software defenses, making the world safer for drivers, passengers, and pedestrians.
welcome back. It's the third game between Team Bright and Team Aster. So, we've made it the length of the entire series. We'll see who ends up taking this game. But game 2 is a masterclass by Team Aster. And now if you're Team Bright, you got to kind of come back and reformulate the mentality and the game plan coming into this one. So we'll see what they end up banning out and what they want to go to. As pressure's on for both these squads. It's win or you're done. That's it. Team Master, they're banning out Silencer that caused a lot of issues in the first game. Same goes for Doom, and also banning out Undying, which 5 seconds did his job in the laning stage. His positioning was good, managed to get those saves after duels, but it's just lacking damage. And I want to see how Team Bright approaches this draft, because they do have the first pick in the first phase. There's still like some of these stronger heroes available. There's Invoker, which you might need to be careful about, leaving it to Samael. Even though they lost with it in the first game, he still looked really good on it. Yeah, so let's see what they want to make of this. Is that Phoenix last ban from Team Brighton, first pick into the Ember, which is what they won with in game number 1. They did, yes. But they also didn't win a single laning stage with Phoenix so far. Samael got the upper hand in both of these games so far. And you just showed 10 seconds remaining. first pick, your hero, which is Ember Spirit, who does have a lot of bad matchups. So this lane should have been won 3 times in a row with Samael, because they already know what he's playing in it. It's not the hero that you can flex. Yeah, but I guess they showed this first pick in that first game too. They did, but also remember how far behind he was, the lowest net worth core for a really long time. True. Definitely have seen that a lot. Samael has just been dominating his lane. It's just whether or not the rest of the team's able to make something of it. So it'll be interesting to see what this pick is as they go to the Mirana. They want to break the combo. If there was no Ember Spirit, they would definitely not pick up Mirana, so it's just a steal pick, because this is how they manage to win the game. We've seen, it's very popular combo. Southeast Asia also loves to use it, especially teams like Execration, where they run at people with this combo. They will ban out Legion Commander. They also thought that XXS caused a lot of problems, especially because they didn't have enough lockdown. You're playing Lion, who's your only stun, into Legion Commander and Storm Spirit. So you know you're getting jumped. Even if you get something off, it's going to get dispelled immediately. Yeah, you got to really get more lockdown than that. Right now you're working with Searing Chains. I guess, yeah, you had Ravage, but that's an ult you've got to drop to get that extra lockdown. It just was not enough. So the Legion's gone, the Undying, that save is gone, or that potential to save is gone, which I think Aster, as much as they were dominating that game, they definitely don't want to be up against that again. And they end up banning the Storm, so they're looking for a good matchup here for the Ember, but what else do they need to be aware of that Sumail could just pull out right now? There's a lot of different heroes that work against the Ember Spirit. We saw Invoker in the first one. There's a couple of these like matchups that Ember doesn't like to play. За гэж тэмэрлээ. Monkey King, any of these like range heroes. За Team Bright, Team Master баг үү. Best of 3 зурлалын 3 тоглолт эхлэхэд бэлмэссэн. За Mono Mika ачжээ. За би ч саач та. Brewmaster, XXX special coming out again. But we say it's the special. In game 1, it was not what he needed. Тийм амартай. За Team Bright-аас ямар ч Timbersaw, Batrider, Phoenix, LC, Storm гэсэн бадруудыг бандсан байна. За Somali Storm-ыг бол Ember авсан хойно бандсан байна. XXS LC-г бандсан байна. Өмнөх гамны Батар Phoenix бас гаргасан байна. За Astas болохоор Doom бол банддгаараа бандсан, Silencer банддгаараа бандсан, Nature's Prophet нэмээд Undying бандаад Slark бандсан байна. За Bright-аас ихний сонголтыг шууд Ember авсан. За тэнгуут Astras Mirana аваад ерөнхийдөө бол хулгайлцсан гэхэд буруудахгүй.
нөө чэндэд сумддаг комбог нь байх болгоцсон гэсэн үг. За тэгээд дээрээс нэмээд Brave Master-тай болсон бол Bright-ийн хувьд бол Lich авсан. За лэнд ерөнхийдөө нэлээд босс баатруудын нэг. За Bright-ийн 3 сонголтыг харъя. Сайдсдаг баатрууд ерөнхийдөө байхгүй болсон байна те. Сайсэр байхгүй, дүүн байхгүй. Sky бас байж болох л Bright дээр. Sky бол дайггүй сонголт шиг л харагдаж байна. Change байгаа дээрээс нь Mystic Flare унгаагаал. Эсвэл бас Limine-тай Hex-тэй тоглож болж байна. Ямар ч тач Ember-ийн эсрэг авагдах боломжтой Storm бол гарцсан байгаа даа. За Disruptor-тоос Mirana-гийн Natural Counter. За би бол Team Master дээр Enchantress гэдэг сонголт дайггүй юм шиг харагдаад байна надаа. Ember Lich гэсэн хоёр батрын эсрэг хоёулынх нь эсрэг гоё. Тэгээд тэртээ дэргүү offline Brave юм чинь position 4 дээр Enchant-а болчоод ranged melee болоод. Тэгээд lane дээр ч гэсэн нэлээ strong болоод. Дайггүй сонголт харагдаад байна. Эсвэл Dislich хартсан юм чи Rubik-тэй game бас хийж болж байна. Static Trust нь гаргаад ирнэ. Omni-гийн Heavenly Grace юу kinetic build-нээс алхаад гардаг болцсон байгаа даа. Omni байж болж байна. За Lion-тай болсон дахиад Kaka Lion-тай болсон. За голын зам сумайл өвдий оруулж ирсэн. Өвдий. За Bright юу их вэ? За өвдий Ember match-up дээр өвдий илүү. За ерөнхийдөө бол Ember-д бол жоохон хэцүү л болчихлоо. За дахин нэг удаа anti-mage оруулж ирсэн дээ. За late game л гаргачих гэж байгаа юм байна да. Stark байхгүй байгаа гэдэг. За Void гаргана ойлгомжтой. За Astra-ийн хувьд бол offline батар гаргах хэрэгтэй. Яадаг offline гаргах уу? За Lycan гарсаа. За Антентай батар ороод юм Lion хэцүүгээд ерөнхийдөө Kaka-гийн амьдралыг бодчихлоо. Өөр яадаг offline байна. Beast Master ч одоо юугаа ихтэй тий. Тэрнээр нарай өөр offline байл. Толгойд өөр юм орж ирдгүү дээ. Дахиад хайд авах юм уу? Ravage-тэй үзвэл. Лэндэ жоохон босс ордог offline гэвэл одоо юу вэ? Bright-д бол одоо build damage бол харагдахгүй л байна. За Beast Master гаргасан. За. За Team Bright-ийн сүүлчийн бан. Blood. За тэнгуүдээ шууд Pangler-тэй болсон. За offline Pango юу? Offline Ember үү? Offline Ember бас ганц хоёр матч дээр харагдаад байсан да. За Astras. Pango anti-mage хоёр. За Illusion-тэй Баатар гэхээр Pango жоохон хэцүү. За Illusion-гүй Баатар гэд бодъё гэхээр Anti эсрэг одоо. Lifestealer. Элэс. Эсвэл шууд Alchemist аваад Network-ны тоглолт хийчих бас болж л байна. Антиг хөгжөхөөс өмнө gas онлайн болоод. It's good. It's lying again. Well, yeah, for Team Master. I meant for Bright. It's not. I don't know. It's not amazing. За харъя. Моне ямар сонголт хийх вэ? What about Ursa? I think this last hero needs to deal some
or lifestealer. damage to the towers. I feel like, you know, it's not a bad Ursa game. It's just that. За Phantom-сын гинэ. Пүүх. Нэрэмүү. It's gonna be the other Battle Fury carrier, which is also strong in the lane. Phantom Assassin. Now her ulti got reworked. За Or what's it called? It's still called. Battle Fury яг-ний BKB-тэй Phantom-сын арах юм зү тэ. Chance of deadly focus is 20%. But you do have Shard later on to break some of these heroes, mostly anti-mage, break Pango as well. Team Bright, they put a lot of things in the same basket. They're like, okay, but they also don't have any tower damage because Pango doesn't do it. Both supports, they don't do it. Ember also needs someone else to do it, so it needs to be on the wings of He2T again. Yeah, it's feeling like it's going to be one of those games once more, and whether or not he's going to be able to get away with it is something that we're going to be wondering coming into this one. Meanwhile, it's Kaka back on the line. Shocker, I know. Pichu will be the one picking up the Mirana, but yeah, this is how many times has Kaka played Lion? Like this event already. I don't know. I stopped counting after like 3 rounds. He's So a big on fan. OD, this matchup, like, it's very punishable. I think coming because let's be serious for a second. You know, Samael, he's been dominating every region that he's been into. He's been dominating the world-class mid laners. Now against Phoenix, he already showed that he can beat him 2 times in a row, and now again playing a better matchup for him. So No. Phoenix will have to play from behind. Yeah, then that's rough because it feels like every game he's playing from behind, and they've never really had this mid that's been. Амьд хүн байна уу? Манайха. They could use that one game. Хүү амьтан байна уу? This is definitely it because it's do or die here. Нэг ганцраа угаа юм шиг мэдрэмж төрөө өвчлээ шүү. So you gotta make something happen. And some of the cool changes that happened to OD. За Axiomail. 1.334 is his sanity is now applied Яа. to which is Юу яадаг малгай залгаа вэ энэ? Phantom-ын дэтлийг малгай залгаа. bless you. Хэ? Yeah, sorry, Savannah's getting around here. I know. So they take damage every time they cast a spell, or Phantom-ын дэтлийг малгай залгаач юу малгай вэ? and it also heals OD. Төрсөн өдрийн эзэн шиг шааш. And also his shard, which I don't know if we're gonna see this being За бид хоёрын хин мэд вэ гэдэг юм хаашаа. free, and also looking at his Алгоо гинэ. Харин тийм байна оо. there's a lot of talismans, magic. Нэг маман T2 авчаасаа. Хотлоо ах оо. Heavily on the laning stage, just winning his lane again. West Europe-ос Quest Entity 2-ын л нэг авах бах та. Quest Entity юу? Бараг Quest л байлгүй дээ. Quest чинь сүлд топыг авсан мэт офлайн дээр. Ерөнхийдөө бол маш хатуу болсон мó. I don't know why it tickles me so much. Gosh. 2 bounty runes apiece. I can't believe they named something mana allergy. Майки юмаа гэж. Energy, we have Холбоо өгчтэй наарч та. we have mana drain. Mana's doing a lot of things in this game. Like Dota in general, just mana. A lot of mana ability names. За өвдөгийн агнимны эффект нь өөрчлөгдсөн байгаа. Mana capacity steal. За асцаалж байгаа. Рейнждэг Dynamics орлого амжилтгүй. We have magic stick, which costs mana. Just kidding. За That route. рейнжтэй ямар тач авч чадсан сумайт хувьд. So these lanes, how will they end up? I'm interested to see this Phantom Assassin do something because the last time we saw Phantom Assassin not do something was recently. It was Emo in game number 3 of that series. It was a difficult game for Emo. Агархаа. So good. Irving, 3 out of 4 CS. Not too Хонэглэн орхот. next. It seems Эмпес. Андина өгсөн гэж орж ирж байна. Зөв үү? Уунсан, зөрүүлээд кака унсан. Гэрнэ чичэд л өгөлөглөө. Хичээвд. Хортой шүү. Kinda happy with that solo experience. За first л team master талдаа орж ирсэн дээ. За хоцсон баг нь тэмцээнэ үргэлжлүүлээд хоцсон баг нь энэ жилийн сүүлчийнхаа итгэл найдварыг энэ үрээ өндөрлөж байгаа даа. position 5s early on, level 1. So not sure what happened. I was watching
pushing the top lane. At least he can bring items to He2T, who got solo XP as you mentioned, and that's gonna be raid ban for now, going into power tread, so same thing, and then go for the. Энэ дэр угсаа Астра. Phoenix doing relatively good. Лед гэм гараач гэсэн Астра юу окей харагдчих. For now, we'll see if that trend continues. But I want to see it. I want to see one game where Өвдөгийн үед бол агни минь мананыхаа 50% шилдтэй болчиход байгаа. Шууд манаг болоод шилдтэй болно. Тэгээд эргээд нэгээрээ зөхөд манагаа нөхөх хэрэгтэй. Нэг тиймэрхүү юм байгаа даа. Assassin and Anti-Major, two heroes you really don't want to be giving early kills to. PA off to a relatively good start. That's gonna be like 10 Э. CS after this. TI-ийн шагналын сан чир нь бол Battle Pass-та шууд хамааралтай шүү дээ. Энэ жилийн шагналд нь одоо юу байх юм болоо? Үнэхээр л хүлээж ин дөө. Тэгээ 9 сард гарах тэр том юмнаас л We talked about this lane not being strong. бодвол нэг юм зархал байлгүй дээ бид нарт. Тэгээ тэрийг нь одоо бид нар худалдаж авах л бах та. More in the lane compared to the times where Хэдүүлээ бөөндөө нэг худалдаж аваад нэг задлж үзэх юмс те. Нэг гоё юм гаргачаасаа. I farm my cornucopia now. It's gonna take forever. My battle fury timing is delayed. So Monet doing a pretty good job, but so is He2T. He's having a blast in this bottom lane. You wanted to see Phoenix dominate. I'm looking at the CS chart on top of it. It's not domination, but it is doing well. And За бэлэгдэд ороод ирлээ. Frostchill өмсүүлсэн. Хойрт нэр юм хта. За гэрнээ чидсэн. Magic-ийг дарсан. Хүндээ хийлэг лотос кака даралтай өнө. Дарсаа. Дарж өгсөн. За өөрөө Magic-тэй манготой импилдж болно эргэж хараад. За мангого Magic-ийг Яа, counter spell даралт бүр үнэхээр л гоё байлаа. За. Анди нэгийн double kill орж ирж байна да өрхөө. Lich may have your mana, and he will have your life. 1-1-1 build on Andy. Counter spell made the difference. This just got them Яа, бүр сая ёртой юм шиг би бүр дотроо яг бодоодсэн юм аа. kill. Энэ 9 литр угаасаа Bright одоо ингээд хумхил юм байна л да. Disruptor гэдэг баатар чи Miraнагийн тоглоулахгүй. And that was Тэгээ Pango Mango ч угаасаа аршаа ороод ирнэ. Ер нь бол айгүй төвхтэй юм байна. one of the most annoying cards in Magic the Gathering. Кака цай яг л чанаа ичлаа шүү. Early on. You still can. There's always time. За гэлимс Learned 15,000 cards. It's not that you don't have to learn every card. You know, nobody's asking you to be encyclopedia. За Монигийн ласт үг нь бол гоё байна. Тун гоё байна. I'll just be a За хэгцэн нэлээд ихтэй имиж өгөөд учруулаад амжиж л байна. And it works. I don't За нэг бранч зоогод идэх юм болов яах юм бол. Ямар ч тач нэг танк бол идчихлээ дахиад нэг шийдлүүлсэн. Years when you read every card that's out now. plus the new cards as well. No. Then the new cards is next. You'd like it. They just they came out with the Lord of the Rings set. Big fan. Yeah, somebody found the one ring. He sold it to Post Malone. Тэг яагаад Бобоко гэнэт какаг авсан юм лөө? Yeah. Read about it. Яагаад Бобокотойгоо хэрэлчивдээ? Paying attention, but also XXS минь. to what's happening in the game. Imitator Насаараа хамт нэг лээд тоглолцоод тэр үнтэйгээ хэрэлчихье. put an extra point because he's playing like position 4. Irving's doing a really good job on Pango. I thought that Офлайн Pango харлаг хөхтэй маш удсан биш үү? Phantom Assassin not for the lane, they picked it more for the game. So now Right. Pango they За Моно жоох эвгүй байдалд орчлоо доо. За гэлимс laning stage. за гайгүй юм байна. Бэлэгтэй гараа авсан. Сумдсан онцлоо. Lands and Spectral Dagger. dagger for his. За одоо ингээл Divine Mewine Ancient Banshee тавьцаа байсан бол одоо ингээл Flactory-тэй Phantom Assassin гарч ирэндээ. Киш юу. Яа, бүр нэрээ тэр Flactory бодохоор бүр гонигтай санагдаад шүү. Just looks like the hat. За липж байгаа Star гэрнээ чидж байна. За юу яаж юмч бүр андуураад нүгсэн Моно бэлэгж орж байгаад ард нь дууссан Imitator-ыг. За аннэ ардаас твингээцэр орж ирээд ноодод уссан бэлинг. Ба 1 секунд хаашаа бэлэгдэхөө крип рүү бэлэгдсэн. За ноодж байгаа сууш баглигээд дууссан. Бараг бэлигийг шаардлагагүй байх байсан махасаа. Killing a Monet. Undyne really feeling themselves. Level 4 Lich leaving Anti-Mage alone going through the gates. За голд бол Эмбри амьдрал бол угаасаа хэцүү хэцүү. Өвдөг хэсэг шүү дээ. Өвдөж одоо хэр баргийн баатар дийлдэхгүй шүү дээ. For a second. He's farming the jungle right now. Sumail picked up double damage, 2 points in Astral Аимшигтай бат шүү дээ. Яаж л тоглогч нь сумаа илэрч тоо. So he gets Тэгээ өвдийгээл бодохоор ягаад ч юм толгоонд Miracle гэдэг үг дагаал орж ирдэг дээ. right now.
Том Батрыг ганцаараа унгадаг Miracle. What's the net worth looking like? It's Solar MP хийдэг нөхөр. not great for Phoenix mid anymore. Энэ ямар ажилтай юм бэ нэ орч одоо. He's their win condition and he's За дээдлийн тавар унчлаа. 7 минут гээд унчлаа. Хамгийн амар нь. yeah, they killed the tower. The Orb of Corrosion coming in clutch. They played with the catapult. So some really За антигийн фарм Phantom Assassin-аас илүү байна. Бүр хав илүү байгаа даа. Next on the За навааца Frost Shield өгсөн. Гэрний читэй бэлэгдэд орсон. Sinister-гээр бутаага таатсан. XXS Magic Stick-д арсан. Impilсэн, Devсэн, Hexсэн, эргээ арсан. Муухай арахаар шийдсэн. Ойртын үед бол бас муухай арсан. Mana Void орж ирсэн. XXS унсан. Юу л хийгээд байна да. Тийм Астр. level 6 anti-mage 7 Мастер л болоод байна уу да. За Астралж байгаа дээрсэн сумдцоо. Impilсэн. Last week-ийн сум айл хийсэн. a spree, so good gold for Sumail on that. That is a good kill for Sumail. He needs it. But HDT still just moving on up, moving forward. За Астрал сумддаг комбоч классик л да. Already got this cornucopia coming out. Эдгээрээс л энэ комбо стил байсан. Одоо ч байсаар байгаа. Cornucopia. not an easy game for Яаж нэг учраа олж аваад фарм даадах юм те. Эмбревд бол нетворк нь гайгүй л байгаа даа. Багаас нэг тэгж амар муудсан юм бол харагдахгүй л байгаа даа. За тэр Астралд болчлаа да. Тэглээ. no boost straight up maelstrom on the blood. За имитатор бас унж байгаа юм болов? Гэлимссэн. Импилтэд амцаа. Сумайл ирж байгаа нэг зөксөн. With a glimpse sound. Астрал 2 секунд 1 секунд. Thunder Striker move speed үе удаашаад байгаа. Суш баклиг манагийн жоохон багассан. Өвдөдөгтөө тэр бол нэг чухал биш. За Roddy Thunder шивтлээд амцсан ирж шаад нэг мөргсөн. Shield рүүнтэй байсан. Өөрийгөө астралцсан. Маш гоё астрал орж ирсэн үү үгүй юу? Хэдүүл арцгаа антимэж рүүдсэн. Sanity Clips унгаас нэг зогсон, сумдсан. Сум амжилтгүй. Суш бакл орсон. 3 бат суш бакл цаанаас Spectral Dagger шийдсэн. Гэлимсдэж амтсан ч гэсэн имитатор унсан нөгөө талаас кака унсан. Андын бас дагаад унж байгаа Сумайли last hit боссон. Астрал унш болоогүй 5 секунд. Remnant явуулсан. Чэнтик боломж байна уу гэсэн. Харанхуулаад байгаа Исууш бакл орж ирсэн. Астрал унш арай л амтсангүй. Кил арцаа 8-6 тоглолт 9 дэх минут. За Team Bright-д бол маш гоё дайныг бол хийлээ. Голын замын Баатрыг нь position 4-тэй хамт унгаас өөрсдөө 2 спортыг алдсан. Understanding that team needs a little bit of Маш гоё дайн. didn't manage to get his chain frost today. За энэ тэмцээний хувьд бол TI-ийн сүүлчийн сонгон шалгаруул гэдэг утгатай ер нь бол тэмцээн явж байгаа. At the moment. Monet. За импилж байгаа сумцаа Гэлимс орж ирсэн. The glimpse to ram him forward За ямар ч Ирвингийг унгаас Моно эргээд харж болно доо. Билэгтэд яагаад гараад явчих вэ? towards XXS. Get Имитатор руу дагар шидэх байсан уу? Үгүй юу? This is massive. First they don't За Кака энэ халтарцаа явж шít. he gets the Ой. last hit. Юу болж байна? He's worth a lot of gold. He's the most farm hero in the game at the moment. You ask what is his item build is going to be? Бүс болгоноос нэг юм хоёр баг To skip the TI-ийн сүүлчийн эрхийн төлөө you can buy different ирэх авах хэрэгтэй. no. Хятад бүсийн хувьд бол нэг баг The initiator for авна. the team, maybe get a load of Хоёр these cane boots 'cause баг орох боломжтой чинь master North America, West Europe хоёр байсан баха. spoke. Тэг санагдаж байна. See if they pick up these illusion rune. They will. Бусад дөрвөн бүс дөрвөлээ Needs to get нэг слоттой. into arrow. За энэ тиймээс наашаага билэгдэх юм бол Астралт болно да. За товч даралт ямар амар юм бэ? That was quick. That's a lot of time wasted. Ямар гоё counter spell вэ? Game when Lion couldn't find any openings. So Цөвд Америка те. Тэгээ Са West Europe хоёр байсан шүү дээ. in Seattle. Са наа хоёрд одоо 2-2 слот өгж одоо юугаа хийнэ? Гайхаад. Man, I can't wait. Тэрний оронд баг манай seed өгсөн бол хамаагүй дээр байхгүй юу? Yes. we've been only 11 minutes into this game, but Нарманы баг нэмэх нь юу билеттэй ч юм уу, XT-тэй ч юм уу явахтал. Thing they need from him. Яа маш гоё болж байгаа шүү дээ. Get involved up in the top lane either. That's something that kind of reminds me of Ame a little bit, who would play these За Кака, арахуугаас farm and юу их зогсчихсон Кака. Kaka's Hey, counter spell hexes himself, Кака мэндэ. and HDT is gonna have him. Яа энэ антик дийлэх юм уу да. I gotta say this is pretty impressive. This is third time. First they got double kill from it because he counters Антик ч одоо батл бүр юу бэлэн боллоо шүү дээ. and now also hex. Just showing that maybe it's better to not use the spells. Гэтэ Моногийн нэтворк дайчгүй байгаа юм биш үү? 4700 гэж тун гоё байна. Бас ч юм уу чаг л байгаа юм байна. You know, get halfway through the cast.
Broadsword дээшээ гарахгүйсэн бах та. Broadswords in the backpack, put that in, swap the heat. Пластика дээр байлгадах юм. Andy, and there it is. За тэгмээр тэнч тоо. It's the value. It's gonna be much better timing on Battle Fury now because you already bought the rest Ядаж нэг 10 20 дэмэж ч гэсэн. and just needs another 900 gold to finish it off. За 12 минутын power. Астралт усаа. Of this Phantom Assassin and За Phoenix Remnant алдаж явах юм. За импицсэн Frost Shield-ээс гэрнэд орж ирсэн Сумайл. Дээрээс нь Fingerцэн, Kakag-ын гэл. Pangog юулцсан байсан, буулгаад ирсэн. bounce back and forth and not really get much. Kaka, it's a stack for him, which is something that was hard to get last time he played this line. A lot of things are dispellable here. За ингэ салж байгаа юм байна. Master split gonna be very За valuable. Kakag-ийн ихний хатгалт ямар тач амжилттай. Guard, shield crash. За дахиад нэг хатгалт Blink-ийг бил болно доо. Even net worth. And dispelled the network. За 2 бат смоктараа дээшээ хөдөлсөн. Phantom Assassin унагаач гэсэн цусны садралт явсан байгаа. Мэдж байгаа Chance, Thunder Strike, Blink-х юм бол Glimpse-н. And Spectral Dagger, stifling dagger Blink under. хийж амьдсан гойгч. Хийсэн чи Glimpse-тай ичлээ. Got the glimpse, they've got the kill, and they take out Monet for the second time. Peachy try to help him out. Get the Blink хийгээд Glimpse тулчлаа. whenever there's two carries who build Battle Fury, bottom lane, Bottom lane, yeah. За Lord Hex no finger. Counters. за counter spell харж байгаагаар авчлаа. Impel байхгүйсэн юм хта. Эсвэл хийцэн байсан болов. So my point is, whenever there's За андын нэг үед бол бүр 7 levelтэй болж байна. forming Battle Fury, if one gets to the Battle Fury earlier, Яг парчтандааг хэлхийн завдалгүй парчтаа ичлаа шүү дээ. maybe 2 times, Саалог нь. have like half an item difference in Дээд дээр ч 2-3 minutes. Астрын үед бол аюул байхгүй л те. That sounds terrible. Батлбүри BKB агны багт л тэгэл энэ баатарч тоо. Disruption Lich 2-ыг бол зүгээр sap гэж явж шít. Item progression is happening, and Battle Fury is far from Monet. Батлбүрний хараас шууд агним шивтлэх хөө. За Lich руу орсоо, Бликтэд орсоо, Сомцаа онсоо, Lich үгсээ ойлгомжтой. Моногийн kill болж байна. Астралта бариад авсан. Сум байхгүй. Any follow-up? Remnant үлдээгүйсэн. Бликтэд орсон TP out хийж санитэ унсан. Моногийн double kill ороод байсан. За ингэсээр Батлбүри бэлэн болчихлоо Моно баг. On that Battle Fury, but all of a sudden, Баг бэлэн болцсон. for the broadsword, and he's only 450 away from it. Yeah, these are some big kills that they're getting. I feel like they need to bring a third hero, Imitator there with the Static Storm to maybe break the combo. За КК гол эвгүй байдалд орсон явж шít. Дахиад нэг Isush Back кликэд бас тун эвгүй болох нь дээ. Only Irving will finish off the tower. And they're going to smoke off of that. Wisdom runes available for the 14-minute mark if somebody wants to pick that up on the side of the Dire. За Intimate Network нь 7300 өрөөд ирж байна. За Smoke-ын задарсаа. Isush Back Flip Moonlight. Leaping away and getting out of that one, but using all the leaps to make that escape. Тэгээ нэгэн дээр нь бас ультийн орно штэ. Nothing queued up. He has a spirit Тэгээд missile on himself. агним авчвал Бликтэд ч гэжтэй нэг гоо хадаад 3 скелэн гуруулаа уншин л да. Dagger Blink. Lich ulti Oh fuck. as good since you're Юу playing лээ? like OD. Нэр нь алга болчих юм. People, Phantom Assassin can blink out, so can За Mirana. марцсан. Rulings. They're gonna Юу лээ? soak up a lot of that. 3 дахь скил чи. Фантоми. Нэр нь орчихгүй штэ. Hopefully they can soak up that damage. За байж. They can have a better game, but Spectral Dagger. Blink. determined by how well we're going to see It's called Blur, тий? Blur. Bright are doing. They just Тийм. Blur. Нэр нь орж ирдэг ш. Нөө аян орж ирдэгвэ гэдэг шиг нэр нь орж ирдэгвэ. farm the ancients with because both sides have Яа. trusty shovel available. Нэтрэгч. and they're feeding him healing cells, feeding him mangoes. that's nice. Анти тэгээ заавал ингээл баат бүрий маанта авч иж бэлэн болдог. Ёрын баатар шүү нэр. Scan. Нэг айтм аваа зүгээр болох гэж юусэн байхгүй. They know where they're coming from. XXS, he's got primal split available. A remnant back and take out this obs. Now За энэ бэлгс амжилтгүй чэнд үлдсэн. Irving thinking about moving forward. They've got the glimpse. За Glimpse Kaka Standing Hexсэн. to the hex. Finger. Оо яач уу? Finger дээр насралтсан уу сая? За finger effect нь орсон юм байна. Committed and За үлтэйгээ шивдсэн.
За лич шууд Chen Frost шийдчихлээ дунд нь. За дахиад нэг астрал. Chance Irving Sosh баг Mana Void Sumail үгээд өгсөн. Саг болж штэ. Mana Void бол бүр. За яадаг дайн чигээд байгаа мэдхгүй. Сомали астрал бараг л хутгалаад байна да. Йоо ямар амар Mana Void эсэнийх. Апгрейд алуулчлаа шүү дээ. Энэ үхгүй яваадахаар малгай өмсөд байгаа юм лөө. Одоо антимэж малгайтай болцсон байна. Дуусна шүү дээ бро. Юу гэж өвдөг маана дуусах юм бэ? Border skill нисэн shift-д орохгүй бол тэгэл дуусна шүү дээ. Сомдж байна, амжилтгүй. Вар зохиж байгаа. Бот руу нэг нэ ичвэл яах вэ? За плейт мэлтэй юм биш үү дээ. За моно типицээ амжилттай. Яг чэнцсэн чинь алга болчлоо Moonlight нь. So close. It was very close. I don't know. I'd like to think in my mind that he got lucky. Right? Yeah, luck. Тийм үү? It's a skill. Оо. Ember Spirit also to finish off my point. Blade Mail. It's like you're playing into PA. Малгайтай байхаар шал илгээ харагдаад байна. Do you want to blow them up? За Kaka Blink бэлэн байгаа. Ямар нэг юм хийвэл хийчихээ л гэж байгаа бах та. Астрид бол лед дээр дажгүй гэж үздэг байгаа учраас ерөнхийдөө нэг яарахыг бол хүсэхгүй байх хэвээр. Түрүү яарч байгаад нэг гин алдаа доор савуулсан. Антитны авч мантаных нь мөнгөний өгцөн. Амжилтын ойн баярын малгай гэж шүү. Зөө. Биш нөгөө нэг айтемнуудыг нь хүний аккаунтанд авч өгöd байгаа болохоор өөрийнхөө аккаунтанд тоглож амжихгүй л байгаа л да. Өчигдөр чинь нэг өдрөнд 11 хожлоо. Үдсэн хүмүүс нь мэдж байгаа бах те. Яс айцсан шүү дээ. This tier 2. Can they take it? Is anybody gonna stop this? Even Lich picked up the blink. Undying. Гайгүй. Ингэж явж байгаа л хожиж чинь. Амар зургаараа те хожиж чинь энэ. Би зүгээр хожижсаа л гэж бодоод байна л да. Лед дээр гайгүй штэ, асуудалгүй штэ. Хексэн дээр үсээ фантом эссэн чи жиг гэж иргэн штэ. Тэ, ерөөсөө нэг хожоод нэг айтем штэ. Нэг хожоод нэг айтем. Ер нь бол 13 удаа хожно. 13 удаа хожоход бүх айтмыг авна гэсэн үг. Надад бол хамгийн их таалагдж байгаа Shaker Monkey 2 л да. Void 3. Super vulnerable at that point. I'm a big fan of Ags. Shaker Monkey Void Speed 3 л байна да. Lich. But you know, Blink's worth it. За Bright-д Дүрмбаатар Smoke дарсаа. Always a fan of the 5-man. Bright-д бол Phantom S-ийг онлайн болохоос өмнө л үзэхгүй бол Phantom S Intimate 2 хоёулаа зэрэг онлайн боллоо гэд хаад нь илүүлдэ. Яач утсан. За static kinetic ved sensitive зэ татсан байсан өвдөө унсаа. Сумайл унсан. Ах шумайл. Battle pass гарахгүй штэ. Battle pass чинь delete хийгдсэн штэ бро. Тим юм дахиж гарахгүй. Оронд нь өөр юм гарна. Одоо энэ юу чин бэлэг чи 9 сарын 7-нд дуусна хугацаанд. Тэгээд 9 сарын 7-нд дуусаад хойноос нь нэг юм гаргаж ирэх юм гисэ. Габингва. Юу ч гаргаж ирэх юм байгаа. За Kaka энэ ч дуудаж байгаад өөрөө өгч байгаа юм байна. Тэгвэл Phantom S-ийн фармлж байгаа талбай руу орчих готсон тэгээд. За хоёр төвд шууд Butterfly шивтэлцээ явж байна.
waiting for is probably BKB. Maybe they take another fight, then get the Deso. Go from there. He also needs a shard to have break mechanic against anti-mage, remove some of that magic resistance from him. BKB is completed, has Orb of Destruction, Orb of Corrosion. That's a lot of armor already. Оронд нь гарах юмыг нь хүлээс рүүгээ хамаг мөнгө өрөөд дуусчлаа гэнэ. Аль дээр над руу шилжүүлдэ. Би үрий да. Яа над бүр мөнгөний хэрэг маш их байна бүр ёо. Анамич. За пагийн үед бол BKB-тэй болцсон харагдаж байна сая. Тэгээ дарчлаа BKB-гээ. Энд нэг лен варттай, Ирвингийг бариад авч болно да. Хайвен салбартай байна. Диффузлтай, дараагийн айтем блинк оруулж ирэх гэж байна. Багт нь линк хэрэгтэй, лотус хэрэгтэй. Форс хэрэгтэй. За өвдөйтэй фантомтой учраас Рошоныг бол маш хурдан авнаа. Удахгүй шүү дээ. Хоп хап сеп плюстэй. За эцэг нэгэд моно аваад. The we can win гэж явчих юм байна да. So 7,000 now worth lead, but they've got an Aegis in the hands of Team Aster. But will it be enough? Lich, by the way. Борд солон дээр 13 хожоод гэж. Борд сол гэж ямар Аркон уу? So his farm's kind of nice. Both supports though on Aster have a good amount of gold. It's just, you know, a lot lacking here for Sumail in terms of his gold that he's got. Борд сол гэж Аркон уу? Ямар сол? Ярал тийм үү? Эсвэл. Үй, андин өглөө. Лижүхцээ өгс. Яа, нөгөө ямар хандлагагүй юм бэ? Байж л та. Хүн өгч чаас чинь зүгээр тоохгүй загсараад өгүүлчих. Хэрл тийм үү? Болно шүү дээ. Пэйж руу чатчихгүй юу? Пэйж руу чатчихэл тэгээд ерөөсө буст акай гэдэг байгаа шүү дээ. Ооса бацчихж байгаа 13 ажлыг яг тэд гээл бацсан байгаа. Тэдэн дөрөнд бүгдийг авч өгнө гээл бацалт хийсэн байгаа. It's a nice shard to get, but maybe he wants something more. I don't know if he's going to be going for that Ags. He wants the Blink Dagger next. Anti-Mage, by the way, Andy's at 18,000 net worth. Guardian бор Хэрл ч ногоон тийштэй. Таад одоо өнгө ялгадгүй юм ааш. Нөө бисээ линкийг үлдээчлээ пэйжийнхаа. Пэйж руу чатчаад хэлчихгүй. Хэрл Мерл Guardian Crusader ер нь тэр хавцаа бол нэг өдрийн дотор л хийгээд өчнө дөө. За боли ихэд 2 өдөр ч юм уу. Хожих шанс байгаа. Байлгүй бах вэ. Bright. Нэг уу 2 өдөр л ах та. 13 тоглоно гэдэг чинь бас их тоглох учраас тэгээд нэг өдрийг ээлжихэр бас худлаа л болж таарна л да. Хажуугаар нь кастайн гэж бас худлаа л да. Тэр ер нь 2 өдрийн дотор л дуусах ба. If he can get that kind of farm, but Basher's already here for anti-mage. Линкийг үлдээцээ энэ жаргалаа. Пэйж руу чатчаад суу. Бисээ пэйжээр линкийг үлдээц. Does anti-mage want to fight with the team if they go? He's nearby. He's not just split pushing the whole time.
За ер нь жоохон map алдаад шүү team bright. Map алдаад шүү. Юу гэж MKB авах вэ бро? Monkey King-оор юу гэж авах вэ? Одоо IFSK дэнтер аваад агни магниттэй тоглоно шүү дээ. Phantom Assassin-ыг фокуслахгүй шүү дээ. Бусдыг нь фокуслно шүү дээ. Пата нүрд тулж уулзаад яах вэ? MKB авах юм бол өөрөө үхээд өгнө шүү дээ. Одоо Abyss Blade оруулж ирж байна тий. Араас нь баг IFSK дээ юу. Тэгэж очих хэвээр. MKB авал бийгөө болчихно. Тэгээд ер нь шууд үхээд өгнө. Орж ирээд бэлэгч орж ирээд үхээд өгнө. Өөдөөс нь тоохгүй зохиол зогсож шүү дээ. Phantomтэй зурлаж байгаа оронд нөгөө хэдийг нь ална гэдэг бодолтой тоглосон дэр хаа. Тэр нэрээ амжилт ойрхон баха. Забрагтаа 5 бат байсан мөгтө тулганд айлгаа жижиг тал дээр тулах гээд байна да. За чиний буруу юу миний зөв гэж үзэх юм шүү. Аа? This is definitely what they want to do. You've got anti-mage ready to lead the charge, and he's kind of just showing himself. He'll go for the illusion rune, and if they could spot anybody, a fight would be quite nice. They're underneath the vision. There is observer ward on the high ground. Showing anti-mage, rest of the team is smoked. Пагийн багаараа л ална шүү дээ. Phantom дэр ер нь бол фокуслохгүй шүү дээ. Моно тэгэл манайхныг алаа явуулчихлаа нүд. Би бусдыг нь алчих гэж байгаа шүү дээ. Phantom-ыг ер нь бол кайтлч тоглоно л да. Тэгэхгүй бол нүүр тулж уулзаад угаасаа барахгүй. Угаасаа дийлэхгүй. Манайхан тэр MR boost мустыг пэйжүүд чатч идсуучих. Knife Gem House булгаа тэгээд би бүгд boost хийж байгаа. Тэр 13 тоглолтын матч заачиж юм болохоор би сая пэйжгээ линк микийг үлдээчлээ шүү дээ угаасаа. Тийшээ бичээд суухтал угаасаа ойлгомжтой. Үнийг нь хэлээд өгнө. Би угаасаа одоо барыг чат хараа байж энэ миний пэйж рүү бичих. Угаасаа нэг boost мөтний юм оруулчихгүй бүр үнэхээр л яг л гачигдлаа. За ирүү дараагийн айтем бааш оруулж ирнэ гэж байгаа сте. Башир. За дараагийн рошо минут 20 секунд. За Монигийн агны бэлэн болоход 1000 гол туу. За Disruption агнимыг хүлээх юм байна да. Irving-ийн агним ер нь нилээ их юм хэлэндээ Phantom Assassin дээр статик тавьж зогсоохгүй бол нэг блинктэй дэлхүүн алаад эхлүүл тэгэл патч доо зогсоохшгүй болчихсон доо. Амар л хүчин зүйл болоод хуурчин да. За Какач авиан диск шивтэлсэн явж байна. Pisop-ын жолоотой. Амьдрах арга олцсон явчихсан байна уу? Тинка амьдралын утга учирыг ойлгоцсон явж байгаа юм шүү. За Phoenix-ийн дараагийн айтем Shiva. That's next on the list for him. An imitator. Eggs is what we called early on, especially with the way that this network split is supposed to be. He's working with Philly Stone. He's been Page гэдэг нь үү? farming the jungle, trying to get back into it. Page гэдэг нь энэ л дээ bro. Early on, wanted to have some kind of In. damage, blink dagger as well, but we haven't seen much fighting going on. So that's gonna take a while until he can farm his Aghanim Scepter. Also, you need to have like buyback available. So Ags, if they lose a fight, might not come Midnight for the next 10 minutes. бас хийх гэж юм уу? But if they do, Хийл гэж мэлгүүл нэ эртний хийлгэрээ. 3-4. Яг завгүй болонгууд бас да гэдэг хар хэцүү шүү дээ. I think this game's gonna come down to just like who carries better and who prioritizes targets. Because if they get some of the saves with Astral, if Monet manages to get the kill on Ledge, Хэдэн юмар хүртэл boost хийх юм. Right. Юу гэсэн үг юм лээ? Хэд хүртэл тоглож чадах юм гэж асууж байгаа юм байна. Executes better. Sleight of fist coming through. XXS. Gonna be spotted there and jumping. За Моно би харуулчлаа. But they've used the moonlight shadow.
Агнит учраас тэгээд Блара үе дараад байна. Энд чи яста ядаргаатай л байдаг юм да. За Ирвинг өндөрлөг дээр байж. За Рош ивдсэн статик огтуулаа 2 баатартай тавьсан. Билэгтэд орсон. BKB-гээд орсон. Имитатор унцаа. За дээрэс нь Андино унаад гисэн. Шууд билинг л байгаад байна шүү дээ. За хойрт нөгөөдөл ямар ч какаг шүүрсэн. Эмри хувьд бол next үлдсэн байсан унаад гэж байгаа юм байна. Моногийн triple kill орж ирсэн. За ингэж тулаад угаасаа барахгүй л дээ. Яагаад ч барахгүй. Ингэж тулаад угаасаа дийлэхгүй. Одоо тойрс тоглож байгаа л хождгүй юм бол одоо нэрээ нүүр тулж явуулсаад яагаад ч барахгүй л дээ. He one-shot the Lich and basically two-shot the Disruptor. Yeah, this is exactly what they need to do. Just kill these two supports so there's not going to be multiple instances of glimpses and maybe Lich with the Frost Shield, Sinister Gaze, he resets. I feel like this Disruptor build could potentially cost him the game because if he had like Aghanim Scepter instead of Blink Dagger, then it makes a lot of difference. You can initiate on Phantom Assassin, someone else deals with Astral Imprisonment, and then you can actually focus her down and kill her. But now it's gonna take a while until he gets it. Because you want to get Aghanim Scepter first before the Blink Dagger. Most of the time, it makes so much more sense. So it looks like another fight's gonna happen near Roche. Arrows coming through, scouting, not seeing anything. Counter spell popped for a moment. But a jump could happen at any time, especially if an arrow lands and that one's gonna come across the bow, goes towards the twin gate and doesn't see anybody. But constantly throwing out these arrows. Юу амар юм бичээд байгаа юм бэ? Падер дэс аваад араас нь бааш мөн шаарч. Юу вэ? Юу гэдэг дата вэ? Падер штэ тэгэхэр чи бро. 2600-аас 6к. Наач то юу вэ? Наа чин тэг цаг хугацаанд чи их дээрээс нь үнэтэй ч болох юм шүү дээ. 2600-аас 6к хүртэл гэж. Падер дагоолаа үгүй шүү дээ. Падер чи флактри авдаг гэхгүй. За орсон хекстэй антимэж барьд авсаа. Импилц фингэрсэн. Өөрөө үгсэн ч хамаахгүй. Кристал наваагаа шийдсэн. Билэгтэй гараа явсан. За имитатор как 2 хоёул үгсэн. Хоёр талаас нэг спорт толцсон байгаа. За Phantom Assassin, Mono, BKB байхгүй, Geyser татуулсан байгаа гэдэг. Асталаад хүнээс хэвэлсэн. Сумайлын гой тоглолт нэг төгсөн бааш болсон. Статик өгтүүлээд 4 баатар статик орж ирсэн. Пүү дууссан гэж юу. За Team Bright, Team Fight-н дээр ялчлаа. Хамгийн амин. За шууд байбек дарсан Астраас 3 баатрын байбек дарж байна. Хүү. Oh my god. Юу вэ? Яага хорж байгаад наа ингэ амч бай. За Рошон дээшгээ шилдсэн. Астраас 3 баатар байбек дарсан байгаа. За Моно notify-тай болохгүй дээ. За Monkey King-оор авч anti-magic-ийг зохиж алъя гэж байгаа юм байна. За ингээд anti-monkey биш. Phantom Assassin-ийн үед бол monkey авъя гэсэн шийдэлд хүрсэн дээ. За ингээд ороод Hexted, Fingerted, Force-дод, Crystal Nova, Roll Shift-лээд тэнд үхээд Mono-гийн BKB тайминг дуусаад Roll-нд мөргүүлээд Lich бууж ирээд Geyser татаад өвдөн ирээд Astral-таж хүнээс сэвлээд анти-билэгтэд нэг зогсон бааш орсон статик тавиад 4 баатар болцсон. Тэгээд дууссан. Яа. Mono Monkey King-оор зүгээр л notify юм шүү дээ. Яагаад MKB юм бэ? Notify аваад Lich мичийн космостыг нь унтраагаа шууд зохиж алахгүй юм уу? Ямар сони юм бэ? Зэмэтгүй. Шинку or Kaka? Шинку гэж сонгоно. Definitely needs it to remove some of these, like everything is dispellable. As we said, Frost Shield causes some of the issues. Shield crash as well. Ghost Scepter available on Lich. So if you can
maybe lock onto a target with nullifier, kill it instantly. I think this is gonna be the game where you'll have to like risk everything, because Phantom Assassin, she wants to buy like MKB as her next item, since you need to deal with the butterfly, but you also might want to buy Divine Rapier. За хоортын үед бол одоо ер нь жоохон бараад байна. Би бол халаад байна гэж Monkey-гийн гол авчлаа да. За энэ ер нь хоёр талтай л болчдөг юм да. За харчлаа. За Team Master бараг хожигдох гээд байгаа юм шүү дээ. Everybody's here, everybody's showing up except for Sumail. He's trying to farm. That hex year 3's gone. Oh, Marana. За яваад орсоо. Юу яаж унчлаа. Committed. They didn't even need that. That's one. No buyback. 70 seconds. He bought back in the previous fight, so that's gonna be set of barracks, and they can go top. Aster Keep using this frost shield on anti-mage. За антиг баардггүй те. Хоёр удаа антид хожигдох нь те. X за. За тоглоом дуус болоогүй байхтай. for TI. They lost their chance at the last mage. За нэг дагер орж ирсэн. Весэл өгсөн. Мантага дараад One life is on. доо хийчлээ. Дахиад дагер шидсэн. Counter spell-н дээр өөрлөн буцаага шидэгдсэн. Астрат цаа. Бидэгдэд орсон. Бааш орсон. Abyss Blade. GZ татсан. Static тавьсан. Mana Void орж ирсэн. Sumail унтсан. Dieback Sumail. Нөгөө л Imitator унсан. Andin унсан. Phantom Assassin-д BKB байхгүй. Үхэл Dieback болно. Хөөе, Kaka ордоч. Ёо, Kaka дүүрмстэй байж идэр цаана. Go for tier 4s. Getting pulled into the За. Энд за энэ ч хамаагүй дээ. Be doing that, but Энд усан төгөх ч хамаахгүй. missing what's important. Үе, Kaka ордоч. Ёо, бэлэгтэд гарлаа штэ сая. Fours are on the menu next for this anti-mage. they know that they don't have buybacks. За. For Monet, Хоёр корн Dieback болчлоо. Sumail, he's getting За сумдсан ч антимэжиг онцлоо. nothing left in the tank. 2 buybacks coming out from Team Bright, and seems like they don't have Яна, Team Master. Ёо. Bright have done what people have thought to be GG. impossible. Oh my god. Qualifier, and they have upset Team Aster, eliminated them from TI contention Team Master баг ялагдчихлаа guys. to the next round to face За ингэсээр Team Bright-ийн хувьд бол дараагийн шатн дээр Team Zero багтай тоглохоор боллоо да. За хэдүүлэн чи одоо энэ тоглолтын араас Extreme Gaming болон Adroer X хоёр багийн тоглолт хүлээж байгаа. like the caliber of the players that are on the team. Like maybe something similar can happen in Western Europe, but Дарадан. Маш амархан хожигдол. what a performance. He 2T, like definitely MVP of the game, MVP of the whole series, considering how well he played. He did it. Антимэж аваад хожигддаг юм биш үү хоёр удаа. that is insane. Both his anti-mage games were pretty much perfect. They just Aster didn't have the answer for it. За TI дуустал угаасаа гэрээтэй байсан. Тэгээд TI угаасаа орохгүй үнэн болчихж байгаа юм чинь. Team Master-ийн хувьд бол Sumail-тай одоо гэрээгээ цуцлж байгаа баха да. Sumail-тай цуцлж гин үү? Sumail цуцлах нь ямар ч байсан л гэрээ нь Eliminated by хоёр тийш болох хэвээр. a team that in the last tour of Division 1 came in last. Yeah, that's a Div 2 team we're talking about right here, but anything can happen. Like we saw some steady improvement from the team. Like first Гүү штэ. game that they played. Adro Extreme хоёр ч хоцсон. Ер нь бол нэг л баг авна. Тэмүүлээ. Тэр хоёр ч Upper Bracket Final дээр тоглож байгаа. Тэгэхээр Grand Final-ийн тоглолтын дээр хэн хожих вэ? Тэрнээс л хамаарна. Aster try to go with something different. Phantom Assassin. Одоо угаасаа хамгийн өндөр шанстай Now хоёр ч л үлдчихлээ шүү дээ. Unconventional for this meta, I would say, but yeah, did it work out for them in the end? Bright гэхдээ маш эвгүй байна уу? Бүр үнэхээр л эвгүй байгаа даа. Yeah, that is Зүгээр нэг бол биш байгаа даа шүү. time to stop picking this hero if you're still in this qualifier, because he's got loss written all over his name and it has just not been working out for him. But I mean, anti-mages look good. The way that they have made it work, and you want to know what's crazy? They're still playing again today. Like like you just beat Aster, you get a chance to breathe for a little bit, but then you're Өөх, Astro жигчдэг нэрээ. in just a few hours against Gachlt. Zero, who have also eliminated IG in what was, on paper an upset. Major attending teams, both Aster and IG.
Team Zero, they also look good. I think this series is gonna be really good, which means that one team, Энд ч MKB байхгүй, Phantom-ийн anti-mage зохиж алж чадаагүй. into top 3. Энэ үед ихтэй Сумайл бас юу игээ явжсэн бол амар сүүлд орж ирсэн тань дээр. Whoever loses, so anything can happen in this one. We might see one of these two teams actually qualifying to TI. That would be insane. I mean, that would be so insane to think about. That a Div 2 team, well, technically Team Zero is a promoted team, but I don't think anybody had it in the realm of possibility that either of those teams would be able to qualify for Тэ, TI. хятад бүс нэг слот байгаа. Alive for both of them, which is insane. But going back to this third game, Anti-Mage played perfect again. Monet didn't even have that bad of a game, but everybody else on the side of Aster just fell apart. And Anti-Mage 8-0-10. You're like, with Phoenix not exactly having a perfect game himself either. Once more. Yeah, laning stage not as good. I mean, Яа, Хорти бүр нэг шалаагүй шүү. 8 тэг 10. made it work like that, but like Ирвин 3-1-17. onto Samael made really the difference, allowed He2T to jump in, get the mana void on top of him, and had his number throughout the whole game, because like forcing him to get Ashel himself. Сумайл ихтэй өвдөж захгүй нөө. Өөр баатар дээр байсан бах уу? On this offlane Pango really made the difference. Great laning stage, nice itemization, itemized the scale with the diffusal blade, picking up Heaven's Halberd as his second item to deal with Phantom Assassin and OD, so they can't really like deal damage. It's very effective against range heroes like the 5. Аль нь очоо Team Bright хожлоо 2-1-ээр. Really cripples OD. Team Bright гэдэг баг 2-1-ээр хожчлоо. For Team Bright, games 1 and 3, Anti-Mage certainly the MVP of this one. Тийм бодно шүү дээ. I mean, Most definitely. it's a perfect game from him overall. Again, something they desperately needed to defeat a team like Team Aster, and they did. They beat him. Эмбриг нь гол нь юу яачлаа л та. Хамгийн ихэнд авчлаа л та Team Bright. Эхний сонголтод шууд Эмбер авчихсан. Like, I'm really at a loss of words. Just the crumbling. Энэ антикт ямар амар анти вэ ёо. 2 гейм 6 ачлаа. You know, Эхний гейм дээр бас энэ anti-mage чиг comeback хийсэн шүү дээ. I don't know what to say because like this team had steady performance throughout the majors that they attended because they got like 7th, 8th place. They got 7 or 8 at the Riyadh Masters as well. So pretty like like this is like top 8 in the world we're talking about, but didn't manage to qualify through points and now failing short in this one. And this has to suck for the team, but on the bright side, Team Bright managed to get another dub, another round of TI qualifiers for them, and they're gonna face an opponent that I would say is beatable from their point of view. You just beat Aster. Anything is beatable from your point of view. Like Pretty you much. could, you probably feel like you could take on the world right now if you're the side of Team Bright, and they feel amazing. They've got a series to rest. They've got some time. They can, get those emotions collected as they've just eliminated the fan favorite of the qualifier. And they get to watch some great Dota with us because the next series is going to be Azure against Extreme Gaming. That's the upper bracket final. One of those teams is going to be going to the grand final of this qualifier and have a chance to qualify for TI out of that. And that's going to be coming up next. So you guys got to get ready for that one. Grab yourself. За хэдүүлээ хэсэг брейк авчаад дараагийн тоглолт дээр стрим асаа. Түр бака.